Та subscribe дарж сувга захиалаарай. Мөн хонхон дээр дарснаар дараагийн шинэ бичлэг ороход танд мэдэгдэх болно. Шамбалын төлөх тулаан зохиолч Лин Фон Пал. Энэхүү Шамбалын төлөх тулаан контентын 1-р хэсэгт Шамбала буюу Агартхи нууц бэлгэдэл тэмдгүүд болон нууцлагдсан газар нутгууд болох Атлантидийн орон, Лемурийн орон, Гейпербаре буюу Умарт хязгаарын хүмүүс, Төлийн орон, Цагаан арал, Белаводия буюу Цагаан ус, Шамбалын орон, Агартхи орны тухай тус тус өгүүлэх болно. Шамбала Агартхи нууц бэлэгдэл тэмдгүүд. Дээр үед 200-ны өмнө 1887 онд Оросын хаан Ширээний 18 настай өв залгамжлагч гэр бүлийнхээ хамтаар алдарт аялагч Пржевалскийн шинжилгээний аянаас авчирсан эртний олдворын нэлээд сонирхолтой үзэсгэлэнг сонирхон үзэж байлаа. Николай Михайлович өөрийн биеэр шинжлэх ухааны академийн танхимуудаар зочдоо дагуулан олдворуудынхаа талаар дэлгэрэнгүй ярьж байв. Хаан Александр 3-р олдворуудыг багагүй сонирхож байсан ч залуу өв залгамжлагчийн сонирхол хавьгүй илүү байв. Тэр нүдэж салгасангүй бүгдийг сонирхож, ялангуяа эртний тойл түүнийг бүр илбэдэв. Аялагчийн ярьснаар энэхүү эртний тойл ирээдүйг харуулж дэлхийн хувь заяанд нөлөөлөх өвдөстэйч. Тэрхүү тойл идүүгээ үгүй болсон Шебу химээх эртний улсын нэг жижиг үндэсний тойл байсан гэж таамагладаг. Пержевалскийн ярьснаар төвчлгүй шидэд тойл руу хартал ирээд үйд нь огтхонч гэрэл гээгээтэй зүйл харагдсангүй гэнэ. Тэр үед нас өндөр болсон Николай Михайлович зэлүүд холын төвдөд амьсгай хураах тавилангаа харсан юм болов уу? Ирээдүйн өв залгамжлагч ч бас төвчсэнгүй тайланд харав. Юу харснаа хэнт ч хэлсэнгүй. Харин үзэсгэлэнгээс хойш тэрээр дорн дахинаар аялах хүсэлдээ үнэхээр шатаж байлаа. Ингээд тэр эртний түүхийн жилээр аялахаар болов. Түүнийг судлаач, эд шидтэн, далдыг харагч Эспер Эсперович Ухтомский ван дагалдж явв. Аяллын үеэр олон учир битүүлэг үйл явдлууд өрнөж, маш сонирхолтой зөвгнлөөр эхлэд, мөн л хачирхалтай ханхүүгийн амьд халтсан явдлаар төгссөн юм. Зөгнөлн гэвэл өв залгамжлагчийг Японд аялах үеэр нэгэн хүн алхаар дайрах бөгөөд түүнийг хулсан бороохоо аварна хэмээсэн байлаа. Үнэхээр Хирошимагийн усан бомбт дээр самурай, элдтэй нэгэн Япон ир хачин үгнүүд орилон түүн рүү дайрчээ. Хачин үгүүд нь нилээд дутхааргүй хачин өгүүлбэр болж байв. Алан хэдэгч түүнээс Шибугийн өшөөг аварна гэж хашгирч байв. Сэлэмний цохилт хавтгай талаар таарсан нь түүний амиг аварсан бөгөөд зэвсэгт хамгаалтынх нь ч тэр дорн өв залгамжлагчийг хамгаалж эхэлвээ. Шийдвэрлэх сүүлчийн цохилтыг Николайг дагалдаж явсан ханхүү Гэри холсон таягаараа гүйцэтгэжээ. Цочирдож гайхсан Николай түүний харж амжсан нууц дэлгэгдхийг хэнийгэн үнэхээр хүсэхгүй байна гэж хэлсэн гэлцдэг. Тэрхүү нууцын талаар түүнээс хойш ахиж хэнч сонсоогүй билээ. Харин аялал дууссаны дараа өв залгамжлагч эзэнт улсынхаа дорн зүгийн хамгийн хязгаар нутгуудад илүү их анхаарах болсон юм. Далд хүчнээ тэгдэг герман гүнжтэй хурмснаасаа хойш түүний тэрхүү сонирхол бүр асав. Ингээд түүний хувьд дорны ертөнцийн эсвэл хязгаар нутагтай холбоотой бүх юм бэлэг тэмдгийн чанартай болж хувирчээ. Хатан хаан өөрийн ховын эд зүйл дээр болон тэмдэглэлийн дэвтэртээ хас тэмдэг зурсан байдгаа. Бүр түүний хоригдж байсан Епатевийн байшингаас ч тийм тэмдэг олцсон юм. Харин хатан хааны зургийн ард талд хас тэмдгийн хамт
ногоон лууны өшөө хонзонгийн тухай нэгэн хачирхалтай бичээс олдсон гэдэг. Бүхнээс харахад Романовын гэр бүлийнхэн Монгол Хятадын түүхийн номуудыг судалж байж. Тэр номнуудыг хаан хатан хоёр ихээр зэвүүцэж гүлцэнгүй болдог байва. Тухайн үед хаан ширээнээс татгалцсан нь өөрийгөө гэр бүлээ мөн улс орноо аврах гэсэн оролдлого байсан босов. Одоо эргээд Николай болон археологийн олдворын сэдв рүүгээ орцгоё. 23 жилийн дараа энэ үед хаан болсон ханху өөр нэг дорн дахны үзэсгэлэн сонирхжээ. Энэ удаагийнх нь Орсын музейд зориулан алс дорндоо савчирсан Арсеновийн цуглуулга байлаа. Цуглуулган дотор бас л богхайн толинууд болон бусад сонин зүйлс шуву эсвэл эртний руна тэмдэг гэмээр хачин зугаатай богхайчуудын урлан хийсэн хохимо толгоон хэлбэртэй сонин эд олон байв. Тол, яс, хохимо толгой зэрэг бүгд эртний оршуулгын заншилтай холбоотой тул хаан бүгдийг үзэсгэлэнгээс авахыг тушаава. Тол, яс, хохимо зэрэг бүгд домогт Шибу орны богхайчуудын эд зүйл байв. Николай өөрөө болохоор тэр олдворуудыг сонирхон толинд удаан харж зогссоно. Түүний царай эргээд гунигтай болов. Тэр юу харав? Юунд ингэж гуниглав? Тэр Арсеневас түүний олдвор судалгааны талаар асуулгүй шууд гинэт амдрал хийгээд үхэл болж бас байгаа ба цаашид болох үйл явдлуудын тухай асууж байсан нь сонирхолтой билээ. Аялагч юу хариулахаа мэдэхгүй байлаа. Тэр харин октоор юмны тухай нутгийн олон түүх домогт дурддагддаг алтан авха химээх эртний шүтээний тухай олж чадсан нэгэн сонин төрлийн алтныхаа тухай энхүү алт нь хүдрийн судалд хоримтлагдсан галтуулын алт бөгөөд нунтаг ба гулдмаа хэлбэртэй байдаггүй харин чулуун дотор царцсан хайлшин тагларху тогтцтой ажээ алтан авхаг тэрхүү алтаар хийсэн тухай хүүрнэжээ. Амьдрал үхлийн тухай яриа өрнөхөд тэр эртний хязгаарын ордуудын оршуулгын ёс заншлийн тухай ярихдаа алтан авха жигүүртэй учраас нас борсон хүнийг өөр ертөнц рүү авч явдаг гэж тэдгээр ардууд итгэж үхэгсний хохимо толгоо дээр шувууны хэлбэртэй сонин содон тэмдгүүд сийлдэг байсныг өгүүлжээ. Богхай болон нутгийн бусад ардууд хамаатан садныхаа хохимо толгоог яагаад шувууны үүрэнд тавьдаг байсныг үүгээр тайлбарлаж болох юм. Өнөө бидний боловсон цаг үед ч тэд талигаачдынхаа толгоог тавьсаар байгаа ч. Нутгийн ардуудтай уулзаж хөөрөхдөө тэдгээр жигүүрт бурхад одоо хүртэл амьд бөгөөд тэдний орон гэр газар доор байдгийг Арсенов мэдж авч. Заримдаа тэд газар дээр үлдсэн хүмүүсийг харах гэж манай ертөнцид ирдэг гэн. Гэр буюу хохимо толгоотой нутгийн хүмүүс хүний сүнс толгойд нь оршдог гэдэгт итгэн жигүүрт бурхны авч явсан сүнсийг газар дор байлгаад тодорхой хугацааны дараа бурхад ихийн саванд байгаа нялх хүүхдийн толгойд хийн энэ ертөнц рүү буцаадаг гэн. Сүнс ямар биед эргэд төрөх нь түүний мөн чанараас шалтгаалдаг ажээ. Эргэн төрөх хідэн тойргийн дараа төгс төгөлдөр болсон ариун сүнс жигүүрт бурхадтай хамт үүрд тэдний ертөнцид үлддэг бололтой. Хаан Богхай болон Жүржээний нарын оршуулгын ёс заншилтай холбоотой бүх зүйлийг үзэсгэлэнгээс авахыг тушаасан нь энэ түүхийг сонссонтой холбоотой юм. Газар доорх бурхтын тухай яриа түүнд нөлөөлв үү? Эсвэл далд нууц улс орны тухай яриа юу? Арсенев өөрөө далдын эд шидэнд итгэдэггүй. Жирийн нэгэн байлаа. Хэдий тийм ч 1916 онд дээрэмчид түүний бүлгийг бүгдийг нь хүйс тэмтэрч биенээс нь салгадаггүй байсан богхай толийг нь хул гайлахад тэр өөрийн ирэхгүй далдын эд шидтэй нүүр тулгарсан юм. Нэг япон хүнтэй удаан хөөрөлдсөний эцэст Арсенев халуурн дэмэрч буй мэт толгой нууцыг мэдсэн хинч үхэх ёстой гэд Камчатка руу хийсэн шинжилгээний аяныхаа тухай баримтуудын бэлэн болсон ноор гихшаатасан билээ. Харин тэрбээр тэр үед баг судлагдсан нууцлаг богхай химээх үндэстэн тэдний ёс заншил уламжлалын талаар өдөөхөн орон химээх өөр нэг ном бичсэн юм. Нутгийн ардуудын яриагаар Примория нутгийн нэгэн ууланд
жигүүрт охин тэнгэр нисч удмын мод ургадаг гинэ. Тэр ууланд сургуультай ариун араатны барууд хол нутгаас авчирсан цэцэг ургамлууд хүний гараар сургаж дасгсан мэрэгэн хэрэ шувуу байдаг гэж. Газар доорх ертөнцид шидтэн толиор хүмүүстэй харилцаж тэдэнд ирээдүйг нь харуулж мөн амьдралд нь хэрэгтэй бүхнийг зааж сургадаг бурхан амьдрдаг гинэ. Шоби химэх энэ оронд хүмүүс галын урсгал цаг агаарыг өөрчилж чаддаг. Газар шороо хөдлөгдөг. Олон километр үргэлжилсэн хонгил барьж байгуулдаг. Шин төрлийн ногоо ургамал тарж ургуулдаг юмсан ч. Тэд байгаль дунд амьдрдаг бөгөөд байглаа ямар ч техникээр эвдэж сүйтгэхгүй. Бүх ажлыг оюуханаараа гүйцэтгэдэг гинэ. Энэ бүхнийг харахад эртний шоби хүмүүс цаг хугацаа, орон зай, тэр бүхэл сансар өгтөргүйгч эргшээлдээ орулсан байсан босуу. Ингээд Арсенев хөдлөшгүй материализмаас харж буй юм нь төсөөснөөс огт өөр байдаг ховромтгай эд шид рүү оржээ. Шалтгаан нь юу байв? Ховийн зовлон гашууд лв? Үл таних хүнтэй хөөрөлдсөн айдас хүргэсэн ярилцлага уу? Хааны хачин асуултууд уу? Хэн одоо үнийг мэдэх билээ? Цаг үеч мөн адил далд нууцлаг холорфарм хөвөнд шингэдэг шиг хачин үзэл бодолд бүхэлдээ автаад байлаа. Тэрхүү үзэл санаануудаар амьсгалсан тэр үед 3-р рейх зөвлөлт орс химээх 2000-аас гүрэн төрлөө. Хэдийгээр коммунистууд нууцлаг далд ухаантай ямар ч холбоогүй гэж ярьдаг байсан боловч үнэн хэрэгтээ байдал илүү эдрэгтэй байв. Мэдээж тэд христийн суртлыг үгүйсгэн арилгаад хорвоогийн материаллаг зүйл засаг болон аж үйлдвэрийг хөгжүүлсэн. Харин тэд цаг үеийнхээ уур амьсгалыг үгүйсгэж арилгаж дийлсэнгүй. Ингээд часуулан материалист оронд масоны урсгалууд болон шидийн сэтгэлгээ хүний оюун ухааныг эзэмдсэн хэвээрэл байв. Иймээс энэхүү материалист ертөнцийн бэлэг тэмдэг нь пентаграм, таван хошуу буюу хүний эрх мэдлийн бас эд шидийн тэмдэг байсанд гайхах хэрэггүй юм. Үүний адил национал, социалист, герман улсад бэлэгдэл хас тэмдэг нь нар буруу харсан буюу эрч хүч энерги гадагшлуулсан бус харин нар зөв харсан буюу эрч хүч энергийг өөртөө хоримтлуулдаг хас хэлбэртэй юм. Таван хошуу, хас тэмдэг хоёр нь эрдэм мэдлэг, сүр хүчийн бэлэгдэл бөгөөд ховдөг шуналтай энэхүү хоёр гүрний ховд илүү тохирсон оновчтой бэлэгдэл тэмдгүүд байсангүй. Сонноос таван хошууг сонгох хүсэлтэй байсан ч даанч Орсын коммунистууд өрсчихсэн юм гэж Гитлер ярьдаг байсан гэдэг. Магадгүй тэрбээр бас үндэстэн сонгох хүсэлтэй л байсан байх. Харин эхлээд Ленин, дараа нь Сталин тэрхүү үндэстнийг аль хэдийнэ удирдах байлаа. Хачирхалтай нь Гитлер славян үндэстэнд тийм ч дурггүй байгаагүй ч. Тэрбээр Ари цусны үзэл бодлын үүднээс тус үндэстнүүдийг нэг гэж үздэг байв. Түүнд таалагддаггүй орсуудын нэг шинж чанар бол удирдахчаа сонгож чаддаггүй буюу тодруулбал өөрийн дундаас бус өөр үндэстнээ сонгодог явдал байв. Тийм учраас тэр орс үндэстэн задарч эвдэрсэн, харин энэ бүхэнд жүүд гаралтай коммунист комиссаруудыг буруутгадаг байлаа. Төвний хувьд улс үндэстэн жүүд жүүлэх буюу жүүд үзэл бодол давтуулахаас илүү муухай юм байгаагүй. Иймээс таван хошууны игэл мөртлөө сүр хүчтэй нөлөөг нь атархсандаа хамгийн хүчтэй эд шидтэнд тооцоолдог энэхүү бэлэгдлийг жүүдийн тэмдэг болгон зарлав. Үнэн хэрэгтээ таван хошуу нь хүн ард, улс гүрэн, байгаль дэлхий, сүнс чөтгөрийг удирдан захирдаг шидтний эрх мэдлийн бэлэгдэл болов. 2000-аас гүрний удирдагчид эрхэндээ өөрөөрийн замаар хүрсэн бөгөөд үүнд нууц далд хүчин зүйлээс илүүтэйгээр тэдний рационал буюу ухаалаг оновчтой алхмууд үүрэг гүйцэтгэсэн нь мэдээж юм. Харин яагаад энэ хоёр хүн өрнөх гэж байсан дэлхийн түүхэн том сөргөлдөөний гол баатрууд болов? Яагаад Орсын болшевик үзэлтнүүдийн эцэг нь гэнэт замаас авахрав? Яагаад өндөр соёл иргэншилтэй Европод болон далайн чандад энэ хэцүү явдлыг эхлүүлэлгүйгээр дарах хүчин байсангүй вэ? Эсвэл энэ ирний дунд үед агуу их цус асгаралт зайшгүй байсан юм уу? Хэн энэ дэлхийн амьдралыг удирдах байв? Хэрв цаашдаа нэг араатан нь нөгөөгөө залгисан бол юу болох байв? Эсвэл үүнийг үгүйсгэх аргагүй, тэр хоёр дотоод үзэл бодлороо садан төрлөө мэдлцэд хүчин чармаалтаа нэгтгсэн бол яах байсан бол?
харамсалтай нь энэ бүхэнд хариулах боломжгүй. Харин түүхийн тодорхой нэг үед ихэнх асуултад хариулж болно. Гэвч болсон үйл явдал болоод өнгөрсөн авгаа том атлаа олон үндэстэн ястнаас бүрлдсэн учраас огт найдваргүй их гүрэнч мөхөх болохоор түүхийн хонгол руу араасаа чирсэн тэр хүн ийм л ирээдүг богхойн тойлонд харсан юм болов уу? Ер нь ирээдүг харна гэж юу хэлээд байгаа юм бол? Болно гэж юу? Бид энэ номондоо Оросд, Германд ч мөн адил ирээдүйг зөгнөх арга техникийг яаж хайж байсан тухай танилцуулах болно. Гэхдээ Оросын болон Германы мэрэгдийн харц яагаад Азийн алс хязгаарын төв рүү туссныг ч гэнэт ойлгох болно. Үүний тулд бид 19-р зууны сүүлч 20-р зууны эхэнд амьдарч байсан тэр нууцлаг хүмүүсийн туулсан замаар аялж, Ербусаар сэтгэдэг аргыг нь олсороо тэдний бодол санааны тогтолцоог мэдж авах шаардлагатай. Ийм учраас бид эрүүл ухааны үүднээс тэд шилдэг эмэлгийн дэмэрэл судалгаа шинжилгээний ажлаа Богхайн Толь болон Орос улсын сүүлчийн хаанаас эхэлсэн юм. Харамсалтай нь зөвхөн тэр ганцаараа өөр ертөнцид орж чаддаг нь байсангүй. Оросын музейн олдворуудын үзэсгэлэнгээс 2 жилийн өмнө Австрийн нэгэн хотын музейд түмэн олноо дэлгэн үзүүлсэн Лонгени жадыг нэг хүн мэлрэн хараад зогсож байв. Түүнд ч бас зүн бэлэг харагджээ. Зүн бэлэг түүнийг цочирдуулсан болохоос айлгсангүй. Тэр нууц далд явталд итгэдэг залуугийн нэрийг Адольф Шиклгрубер гэх бөгөөд Венийн азгүй нэгэн зураач байжээ. Тэр залуу хизээч алс дорнодын богхайчуудын тухай сонсоогүй. Хизээч ирээдүг харуулдаг нууцлаг улс орон болон нууцлаг эрдэм мэдлэгийн талаар эргцүүлж бодож байгаагүй нэгэн байв. Эд шидийн хамгийн байж боломгүй шинж чанартай хэмээгдэж жад түүнийг илбэтсэн байгаа. Залуу Николайн хувьд эртний тол зүгээр нэг тол биш, зөгөндөг тол байсантай адил Адольфд тэр жад жирийн нэг жад биш, харин хязгааргүй эрх мэдлийн жад байлаа. Эгэл жирийн жад ийм учиртай байсан тул тэр үзэх гисэн юм аал үзэж, нууц далд ухааны ямар ч туршлагагүй зураач ир зочирдож имээснэ дэлхийн арт түмнийг сүгдүүлэх замыг сонгох этгэл түүнд төрөв. Тэрбээр дэлхийн нэгдүгээр дэ Версалийн инх тайван гэрээг хэрхэн доромжлохыг үзсний дараа эртний олдворуудын талаар бодохч завгүй салан бутарч байгаа улсыг буцаан эвлүүлж явахдаа тэр жадыг хизэж мартахгүй. Тэгээд нөхцөл байдал бүрэлдэхэд түүний урам зоригийн их булаг болсон жадыг ёс төгөлдөр Германы Нюрнберг хот руу шилжүүлсэн билээ. Төвний ертөнцийн нууцуудыг үл тоомсорлох байдал нь цагаа хүлээж байсан мэт өөрчлөгдөх болно. Тун удалгүй тэр бүх нууцыг маш ихээр сонирхож, агуу их гүрний 3-р рейхийг байгуулсны дараа 1000 жил орших сүр хүчийг бэлгэлдэг нэгэн олдворыг Ари эрдэмтдэд нь олж ирнэ гэж найдан Азийн алс хязгаарын нутаг руу шинжилгээний анги илгээж эхэлнэ. Эртний домогт үгүйснээр тэрбээр домогт итгэж байж нэгэн тусгай ёслолын дагуу жадны үзүүрт өргөлийн цуснаас тусааж тэр нь ариун гралын бомбонд урсан орсноор Рейхийн богино түүхийн харилцааны турш түүнийг эрж хайсны хэрэггүй болно. Тэгэд юу болов? Жад эд шидийн хүчийг олж Рейхийг дийлцэшгүй болгоно. Харин өдөрдөгч эзэн нь түүний хайрт бурхан Боотан шиг мөнх амьдрах билээ. Гэвч нэг агуу эд шидийн нэгдэл хизээж биелэлээ олохгүй бөгөөд 3-р рейх ч нуран задарна. Энэ их гүрэнг харин ялан дийлэх хов тавлантай нэгэн эр 1887, 1908, 1910 онд бидний мэдхээр ямар ч үзэсгэлэн үзэж сонирхоогүй юм. Түүнд үүнээс ч илүү чухал ажил байжээ. Тэрбээр нууц шид бэлэгдэлд итгэдэг байсан ч өөрөө өөртөө илүү итгэдэг байв. Хүмүүс түүнийг эйлдгээр Сосо, зарим нь намын нөхрийн ховд Коба гэж дууддаг байсан бөгөөд түүхэнд тэр Йосиф Виссарионович Сталин нэрээр тодорсон юм. Тэр харанхуй мөс хоёр зохилдох өдөр төрсөн. Зүүн хөлөндөө 6 хуруутай, сурч дуусгаагүй ч гэсэн шашны сургуулийн журамт сурагчийн ховд ямар ч илүү тодотголгүйгээр өөрийнхөө хэн болохыг Бурхны элч хорвоо дэлхийд сайхан хангалуун амьдрал хүн бүхэнд аз жаргалыг авчирна гэдгийг яг таг мэддэг хүн байлаа. Бэлэгдэл тэмдэггүй төрсөн бусад хүмүүсэл эд шидийн эд зүйл нууцлаг улс орныг хайдаг аж. Зарим нь мэдлгийг эрхэндээ оруулахыг хүсдэг бол
зарим нь хүмүүсийн оюун санааг эзэмдэхийг хүсдэг байв. Бүгдийг нь ялан дийлэх хов тавлантай тэрбээр энэ бүхнийг ирж хайж явсангүй. Тэртээ тэргүй эрх мэдэлтэй байхаар заяагцснаас хойш үүнийг бэлэгдэлт тэмдгүүдээс гадна бас нууц далд ухааныг судлаач залуу Гурджев хэлж байв. Тэр нууцлаг газар орноор аялж нэн эртний нэгэн олдвор сонин ном авчирсан байлаа. Өөрийнх нь хэлснээр тэр ном дээд эрдэм мэдлэгийг өгдөг. Учираас түүнд тэнгэрэс илгээсэн зүн юм гэн. Нэг зөгнөл нь Сосогийн сэтгэл зүрхийг баярлуулжээ. Учир нь нутгийн алан хядагч Жугашвили том гүрэн байгуулж өдөртнө гэсэн байж. Гурджев бас харанхуй гэрэл хоёрын хоорондох агуу их дайны тухай ярьсан боловч Коба түүнийг дими хоосон яриагаад тоосонгүй. Гурджевийн зөгнсөн Армагедон буюу ертөнцийн төгсгөл хүртэл бүхэл бүтэн амьдрал түүний өмнө байла. Тиймээс үл ойлгогдох ямиг эрен хайхыг тэр хүссэнгүй. Тэр эрүүл саруулаар сэтгэж байва. Арай бага сэтгэдэг түүнийг тойрон хүрээлэгчд улс оронд нь ерөнхийдөө ямар ч үр өгөөжгүй аяныг зохион байгуулах гэж маш удаан ятгаж ойлгуулахыг хичээдэг байсныг бодит ертөнцөөс тасарсан шинжлэх ухааны ард зэтгэр Антехри Коба хүлэн зөвшөөрдөггүй байсан юм. Хэрэггүй дэми үл ойлгогдох бичвэрүүдийг уншихаас өөр аргагүй шашны сургуулийн үеэс энхүү хараал эдсэн хичээлийг тэр сайн санаж байв. Учир нь өвөнд байсан Орсын төвд орондох эд шидийн хайгуулууд Германы хайгуулыг бодвол маш их ихэлсэн. Леннийг амт цэрүүн байх үед эхэлж маш хурдан зогсов. Харин Германы хайгуулууд бүтэн дайны турш үргэлжлээд бүтлгүй ицсэн билээ. Эсвэл үгүй юм болов уу? Бид зарим эмийг анзаараагүй өнгөрөв. Өвөг дээдэсмэн нууцлаг нутгийг сонирхохдоо тэндээс юу болохоор төлөвлөж байсан юм бол? Нууц хайгчд. 19-р зууны сүүлээр Герман улс төдийгүй соёл иргэншилт ертөнц бүхэлдээ нууц далд санаанд автсан байлаа. Шин зууны ихэнх үед энэ нь жирийн үзэгдэл юм. Яагад гэвэл тэрхүү ертөнц бүхэлдээ Христийн үзэл бодолд суурилсан байдаг. Хэрв 10-р зууны эцэст ертөнцийн төгсгөлийг хүлээж байсан бол 900 жилийн дараач гол санааны утга агуулга огт өөрчлөгдөөгүй. ертөнц бүхэлдээ суурихгүй юмаа гэхэд хаахсан суурна гэд дайн дажин, өлсгөлөн, цус урсгалтыг зөгнөж байва. Энэ утгаараа хүлээж байсан юм аа л авсан. 20-р зуунд ирэх 3 ямыг харамгүй өгсөн билээ. Харанхуй бүдүүлэг 9-р зуунд тэнгэрийн сайн муу илчээс авсан гих их зөгнөлийн бичээсийг сэтгэл догдлон уншиж байсан бол ижил төстэй үйл явц соёл иргэншилт ертөнцөд хожмооч өрнөж байв. Харин энэ удаа үгүүд өөр утгатай болж Христийн дайснаар түүний цовдлуулсан журмын нөхрөөс их илүү сонирхлыг татах болов. Янз бүрийн үдирдэгч зүн билэгтэн, нууц нийгэмлэг, их зүнч болон бусад ирационал буюу зүй зохистой сэтгэдэг олны нөлөөгөөр энэ бүхэн яагаад өмхийрч ялзраагүйг өөрөөр тайлбарлах вэ? Германууд гэнэт эртний түүхээ ухаж судлан шантрахгүй судалсаар түүхийн гарал үүслээ бараг домогт Адамд хүртэл тэлхийг зүтгэх үеэр Орсууд тэднээс нэг их хоцролгүй илүү эртний улс гэдгээ итгүүлэхийг хичээж байв. Жишээ нь Ноён Черткоф нилээд чадалтай эрдэмтэн үл таних хэлээр бичсэн Этруск бичвэрүүдийг кириллүскээр үгчлэн бичиж хуулахад нууцыг нь тайлсан гэж зарлава. Нэгд дайсны сэтгэл санааг үемлэх, хоёрт нэрэсэн ч гарсан Орсын эртний нутаг гэдгийг мэдүүлэх гэсэн үү? Ямар ч байсан Пруссийн Герман сэлмүүд дээр гэнэт Орс рүүний тэмдгүүд илэрч мөн маш эртний гэгдэх номууд гарч ирв. Тэр номуудыг хинч бодитоор нь хараагүй ч тэдний тухай шинжлэх ухааны хэлбэртэй нийтлэлүүд хэвлэгдэж байлаа. Ийм уран бүтээлийн нэг дэж болох Велесийн ном бүхий Изенбекийн жижиг самбаруудыг авч үзье. Хэрв тэднийг орчин үеийн Орс хэлнээ буулгавал үгийн хэлбэр загвар нь Остен Бендерийн санал болгодог тосгоны аж амьдралын тухай туужийн үгийн сангаас нэг их ялгагдахгүй. Тэгэд нууцлаг газар нутаг, агуу эртний эрдэм мэдлэг болон хорвоогийн бусад гайхамшигтай юмсын тухай үлгэр домог туйлын гаж зүрүүд замаар олонний дунд дахин тархаж эхлэв.
Энэ бүх гайхамшигтай үзэгдэл нууц чиглэлтэй эсвэл илүү тодорхой орон нутгийн хэв шинжтэй байсан тул аажмаар юрдийн бос үзэгдлийн зэрэг гүртлээ буурав. Харин гадаад эзотерик угааса сонирхолтой байсан учраас тэр зууны сүлчээр дорн дахны арга барил болон дорн дахны шашныг бүх нийтэр сонирхож байлаа. Хэрв үүнээс 50 жилийн өмнө ямар нэгэн Орсын язгууртан өөрийгөө буддын шашинтан бас хэн нэгний хойд дүр гих зэргийг төсөөлөхөд ч амар байсан бол зууны эцэст тийм хүмүүс арваар зогсохгүй 100 100-аараа бий болов. Хөөрхи Мо Гуатама Умардын хаад ноёд хизээ нэгэн цагт асныг судалж мандлыг өхөртөн суун гэдгийг төсөөлөж үгүй байсан байх. Дорон дахныг бишрэх агу мод тодруулбал дээдсийн мод үүслээ. Ном эрдмийн хүмүүс ч тэр модоос хоцорсонгүй. Гуатамын номлыг маш хурдан шинжлэх ухааны үндэслэлтэй болгож арай илүү зөв билгийн чадвартай нэгэн цаг хугацаа орон зайг туулан үл таних дээдэстэй шууд харилцаж эхлэв. Өөрөөр хэлбэл учрах маш их хүсэлтэй байсан ч бодитоор учрах аргагүй хэн нэгэнтэй харилцаж байлаа. Зохиогч танин мэдхүүн детектив буюу эдшид спиртиз аргыг үнэхээр хайж олохыг сонирхож эхлэв. Харин Елена Петровна Блаватская нуугдмал мэдлэгийн талаарх бүхэл бүтэн шинжилгээний ном зохиолыг төрүүлсэн юм. Мэдээллийг тэр номноос биш, хаан ихтэйгээс шууд авдаг байв. Махатмагн Мария гэдэг байж. Елена Петровна нөлөөнд автамтхай, өөрөөр хэлбэл эмзэг цэгтэй эмэгтэй байсан учраас Мария Ботерн бичүүлдэг байва. Тэрээр сургуульд байхдаа тооны болон байгалийн ухааны хичээлдээ муу байсан учраас бичиж байгаа юмаа үнэхээр ойлгодоггүй гэдгээ дотны хүмүүстэй бичсэн захианда үннээр өчсөн байдаг. Харин ч Махатма дутуу байсан эрдэм мэдлэгийг нь нөхөж өгсөн байлээ. Махатматай байнга харилцсны дараа Елена Петровна тухайн цаг үеийн шилдэг мэргэдтэй элдв юмсын талаар их ухаалгаар ярилцаж мэргэдч түүнийг биширч байлаа. Махатма Мария Блаватская хоёрын зүтгэлийн ачаар дэлхийн ертөнц гайхамшигт Шамбала гэдэг үгийг сонсож Генер Бария Туула хоёрын талаарх эртний хүмүүсийн мартагдсан мэдлэгийг сэргэж урд нь хэний ч сонсож байгаагүй Лемури улс дэлхийн уналт ба дахин сэргэлтийн олон олон үе болох юугийн тухай мэдсэн билээ. Хэрв Елена Петровна сүүлд Толкнений бичсэн шиг зүгээр л хүүхдийн үлгэр ярддаг байсан бол хинч түүнийг тоохгүй байсан. Харин өөрийнхөө дүрслээд байгаа ертөнцийг байдаг. Эсвэл байсанд чин сэтгэлээсээ итгэж байсан. Иймээс ч газар зүйн байршлын хувьд бүх юм таарч харин дүрсэлж байсан үйл явдлууд нь гайхалт төрүүлж байна. Блаватскаягийн араас юмсын мөн чанарыг сансарт нэвтэртэл мэдэх гэсэн судлаачдын бүхэл бүтэн цуваа хөдөллөө. Энэ үед ийм үзэгдлийг бид нийтээрээ хүлэн зөвшөөрсөн ченнелинг гэдэг томьёогоор нэрлдэг бөгөөд дээрээс дохио мэдээлэл авдаг чадвартай хүмүүсийг холбогч гэдэг. Иймээс Елена Петровна тухайн үеийн хүмүүсийн ойлгож байсан шиг харамсалтай нь их зөмч биш харин жинхэнэ холбогч нь байсан юм а. Юутач түүний ярьсан зүйл түүнтэй тохиолдсон үйл явдлуудаас цаашдын сүнсний даяанчлал болон мартагдсан нууцлагдсан юмсын хайгуул ихэлсэн юм. 20-р зууны ихэнх гихэд ертөнц үнэндээ бүрэн содлогдсон байв. Мэдээж хинч дэлхийн газрын зургийг агаараас арай аваагүй ч газрын зураг бүтээгчид ажлаа сайн мэдэж байлаа. Тэр газрын зураг дээр саяхнаас нээн содлогдсон өмнө нь цагаан толб хэмээх нэртэй газруудыг шинээр нэмж зурв. Тэдгээр газрын бодит үнэнд хинч эргэлзэхгүй байлаа. Тиймээс далд нууцад дурлагчд зарим газар нутагт хүн очих маш хүнд тул муу судлагдсан бөгөөд тийм газар л эртний номуудад дурдагдсан оюун хөгжлөөрөө биднээс давуу хүмүүсийн амьдрдаг нууцлаг орон оршдог гэж үздэг байв. Газар дэлхийг өндрөөс харж сансраас авсан газрын зурагтай болсон өнөө үед санаанд оромгүй зэлүүд газрууд үндсэндээ үгүй болсон. Иймээс ихэнх хүмүүсийн итгэдэг сансар өктөр гуйгаар гулд сүлждэг, хар гаргийн сансрын хөлөктөө бид өндөр хөгжилтэй соёл эргэншлүүдийг холбодог. Харин 20-р зууны ихэнд бол сансарт нисэж арайхан чадаагүй байсан хүн төрлөختөн нуугдмал газар нутгийг дэлхийн гариг дээрээ хайх нь амар байв. Газрын зураг буюу газрын зургийн дуран бүтээгчд нээрээ дутуу хараад ойлгоод үнэлсэн юм биш биз. Төвдийг аваад л үзэлтэй. Зэрлэг зэлүүд нутаг хаасайгүй уулахад
дунд нь нуугдсан ногоон хөндөнүүд уюуи тааралдана. Мэдээжийн хэрэг аж үйлдвэрийн том хотыг төвд улсад хүртэл нуун далдлах ямарч боломжгүй. Харин тэр хот нь аж үйлдвэрийн хот биш байвал яах бэ? Хэрв тэр хотын хүмүүс байгаль орчинтой зохицсон амьдарч хөгжлийн өөр замыг сонгосон бол яах вэ? Тэдний шинжлэх ухаан бидний эд шидийн ухаантай ижил байвал яах вэ? Елена Петровногийн гайхамшигт ертөнцийн тухай үнэмшилтэй дүрслэлүүд энэхүү асуултуудыг улмал баталсан. Түүний хэлснээр шинжлэх ухаан дээр бус, өөр ухаан дээр өндөр хөгжсөн соёл иргэншил юм аа. Харин тэнд хүрч очиход маш хүнд тул тэр улсыг олж чадахгүй байх гэж байжээ. Тэр үед төвд улсыг хүмүүс маш муу судалсан. Европчууд бараг орж гардаггүй байсан гэж бодоход тэнд атомын цахилгаан станц чөлөөтэй барьж болох байлаа. Тэр станцыг хайгаад ч нэмэргүй. Учир нь эхний хайгуулын багийг тэр үеийн энэтхэгийн эзэд байсан англичууд эсвэл гадны хүнийг нутагтаа оруулахгүй гэсэн төрийн бодлоготой төвдүүд өөрсдөө зогсон саатулах байсан. Эмэс Блаватская Шамблын орны газрын байршлыг оновчтой сонгосон бололтой. Блаватскаягаас гадна нуугдмал газар орон хотуудын тухай дундад зууны турш хүмүүс бичиж ирж. Тэр үед дэлхийн ертөнц бүрч муу судлагдсан байсан бөгөөд нууцлаг газруудыг дэлхийн бүх өнцөг бүрт би ялангуяа тэр үеийн эрдэмтдийн мэдлэг муу эсвэл хол хязгаар нутагт оршдгоос олдоогүй байна гэж таамагладаг байжээ. Тэд юунд үндэслэн бүтээлээ бичдэг бэ? Үүнийг тодруулахын тулд дайн, аялал, түүх, газар зүйн нээлтүүдээс мэдэх бүхнээ маш анхааралтай дахин сөхөн харах хэрэг гарах нэ. Атлантидийн орон. Атлантид нь эртний грекчүүдийн хувьд эртних байжээ. Бүр эрт дээр үеийн сурвалжаас авсан мэдээллийг өгүүлсэн бүтээлтэй анх Платон энэхүү улс орныг бичсэн билээ. Платоны үед Атлантид улсыг сүнөөд 9000 жил болж байна гэж үзэж байж. Платоны өгүүлснээр хар болон улаан хүрэн өнгийн арьстай хүмүүс амьдардаг. Бат бүх хамгаалалтын хэрэмтэ маш том арал дээр Атлантид улс оршдог байв. Улсын нийслэлийг улаан цагаан ба хар чулуугаар барьсан байж. Атлантид химээх энэ арал дээр гайхал төрүүлсэн хаадын эсвэл үүсэж тэдний эрх мэдэлд арал бүхэлдээ бусад олон тооны арлууд мөн их газрын хэсэг багтдаг байсан билээ. Мөн түүнчлэн хоолон эсрэг талд байх Лив улсаас Египет хүртэл Европ ТВ-ийн Терсений хүртэл газруудыг тэд эзлэн авч захирддаг байлаа гэж Платон бичсэн байдаг. Сүүлд Прокл алдарт Атлантид байхгүй хэдий ч түүнийг байсан гэдэгт бид эргэлзэх хэрэггүй болов уу гэж бичээд өмнөх үеийн олон эрдэмтэн мэрэгдийн судалгаагаар батлагдсан учраа түүний байсан үгэд нь эргэлзэх утгагүй зүйл гэж нэмж хэлжээ. Проклийн бодлоор Атлантид нь Атлантын далайн долоон арал дээр оршдог. Арал болгон дээр Бродерлин, Дэлхийван, Бархасбад, Далайван гих аль нэг бурханд зориулсан сүм дуган байж. Үүнээс гадна сүүлийн арал дээр амьдардаг хүмүүст өвөг дээдсээс нь уламжлан ирсэн домогт түүхэнд Атлантын далайн бусад бүх арлыг олон үеийн турш амьдарч ирсэн авга том Атлантын арлын тухай үг үлсэн байдаг. Тэрхүү арлаас дэрэгдэж жинхэнэ тэнгистэй их газарт ойрхон бусад арлууд руу амархан дамжиж болдог байж гэж Прокайл цааш бичсэн байна. Посейдон бурханд ромчууд Далайван гэж нэрлдэг байсан. Зориулан барьсан сүм дугантай арал дээр алтан хаалгат хот химэх тэдний нийслэл байдаг байна. Усан онгоц зорчих гурван том усан сувгаар хүрээлэгдсэн олон ордон харш. Мөн нийтэд зориулсан барилга байшинтай онцгийн сайн бэхлэлт хамгаалалттай хот байв. Платоны өгүүлснээр хотын гаднах шорон тойргийг зис, дотор тойргийг цагаан туглаг хайлуулан бүрч, харин Акронол буюу гол сүмийн ханыг гал шиг тод гялалтсан Орихалкар буюу алттай төстэй төмрөөр бүрсэн байжээ. Хот дотор халуун хүйтэн цэвэр усны хоёр их үүсвэр байсан байна. Сүүлд энэхүү хоёр их үүсвэр түүх домогт амьд ба үхлийн ус болон хувирсныг бид багийнхаа насны үлгэрүүдээс мэдэх билээ. Атлантуудын тарайлангийн талбай нь өндөр улсын дунд найдвартай хамгаалагдсан тул өндөр ургац авдаг байж. Тэд их эрдэм мэдлэгтэй, тэдний соёл иргэншил технологийн буюу техник давмгайлсан биш ч гэсэн олон төрлийн гар урлал дарахны ажлыг маш сайн эзэмшсэн байна.
хэдий тиймч тэдэнд ус болон агаараар нилээд урт удаан түүхтэй бөгөөд өнөөгийн тэвүүд шиг том байх үед түүний арт түмэн сайхан сэтгэлтэй хоорондоо дайтдаггүй байжээ. Олон үеийн турш бурхнаас заяатай байгалийн эд баялаг нь элбэг дэлбэг байхад Атлантидын хаад тэнгэрлэг заяанда захирагдсан эв найрамдалтай аж төрж байв. Тэд шийдвэрээ үнэн зөв авгаа их зүй зохистой бодол дээр үндэслэн гаргаж хувь заяаны зайлшгүй эдр болон бибидээ эрүүл ухаанаар төвчээртэй хандаж ариун үйс нь бусад зүйлийг үзэн ядаж эд баялагийг хизээж дээдэлдэггүй бөгөөд алт болон бусад үнэт эрдэнсийг амьдралд дээртэй овоорсон хог гэж хэлэх энүүхэндэ гэж Платон бичсэн байна. Гэвч дараа нь байгалийн гамшигуд болж тэвн олон арал болон бутрав. Платоны өгүүлснээр энэ үеэс эхлэн эвсэл нь үгүй боллоо. Атлантчуудын зан эвдэрч бурхнаас заяатай хувь тавилан нь үхэл нүглийн хооронд уусан алга болж хэрцгий ааранш нь ноёрхоход элбэг дэлбэг амьдралаа төвчгэ болж ёс цадга алдав. Хараатай хүн бол тэд хамгийн үнцэнтэй эрхэм зүйлээ өрн таран хийсэн шившигт хүмүүс байсан бөгөөд жинхэнэ аз жаргалтай амьдралын утга учирыг харж чаддаггүй. Нэгэнт тэд төвчшгүй шунал хүчрхийлэл хоёртоо буцалж байх үед илүү аз жаргалтай үзэсгэлэнтэй мэт санагдах билээ гэж Платон өгүүлжээ. Улаан харуудын хооронд дайн өрнөлөө. Бидний мэдэхгүй олон техник шин зэвсгийг байлдахтаа тэд хэрэглэж улмаар тэдний соёл өргөншил устдаж сөнөв. Блаватскаягийн хэлснээр атлантууд өнөөгийн хүмүүсийг бодвол өндөр нуруутай бидэнд бараг аварга биетнүүд шиг харагдах байсан гэжээ. Лемурийн орон. Өөр нэг нууцлаг төв бол Лемурийн орон буюу муу химэх газар юм. Энэ газрын нэр Европын түүхийн их сурвалжуудад байхгүй болохоос биш, олон орны эртний сурвалжуудад дуртастай. Энэхүү агуу том төв Умардаас Гималай нурууг дайран Антарктид хүртэл үргэлжилсэн төвдөө Азийн тэнгис химэх том тэнгистэй байжээ. Түүн дээр амьдардаг хүмүүс улаан, цэнхэр өнгийн арьстай. Хоёр нүүрний дунд хэсэг нь мэдэгдэх үеийн товойсон харагддаг байв. Тэд бүгд зөм бэлэгтэй, телепат буюу санаа бодлоо орон зайд дамжуулах чадвартай байсан. Эртний их сурвалжид тэднийг цолмон гарагийн оршин суугчдтай нэгт холбоотой байж, дурны гүн ухааны суур болсон өндөр эрдэм мэдлэгийг тэднээс өвлөж авсан гэдэг. Тэд хот суурин газруудаа цагаан чулуугаар сүндэрлүүлж, агаар мантлаар аялж, өнөөгийн шинжлэх ухааны төсөөлөхгүй олон зүйлийг мэддэг байжээ. Дэлхий даяар тархсан аврах том чулуун байгууламжийг тэд барьсан бөгөөд, гайхалтай сайн усан онгоцуудаараа далаа тэнгисээр төвөггүй удаан аялдаг байсан. Лемурчууд цөмийн ба түүнтэй ижил төстэй эрчим хүчийг ашигладаг. Чулуу болон төмрийн шинж чанарыг сайн мэддэг. Хагас дамжуулагч ашиглан нарийн багаж хэрэгсэл зохион бүтээдэг. Салих усны байгалийн эрч хүчийг чадамгаа ашигладаг. Цаг агаарт нөлөөлч чаддаг. Хятад эсвэл шүмээр хилтэй төстэй хилээр ярддаг арт түмэн байжээ. Оккультистуудын яриагаар дундад зууны христийн их сурвалжуудад хүртэл дурддаг, унтардаггүй дэнлүү болон Венам нэрээр алдаршсан төрөл бүрийн агаарын хөлөг онгоцуудыг тэд зохион бүтээжээ. Махаржин Бхаражагийн бичсэн гэх энэтхэгийн Вайминика Шастир манай эртний өмнөх 4-р зуунд бичсэн химээх номын гар бичмэлд тэрхүү нисдэг хөлөг онгоцыг дүрслэн тайлбарлсан байдаг юм а. Энэ ном нь бүр эртний манай эртнээс 2000 жилийн өмнөх гар бичмэлдээр үндэслэн бичигдсэн юм. Энэхүү түүхийн баримтад нисдэг тэрэг буюу Венамиг жолоодох 32 аргын тухай өгүүлсэн байдаг. Эх сурвалжаас харахад Веманыг устгах бараг ямар ч боломжгүй. Харин агаарт олон төрлийн аргаар аялдаг гинэ. Байран дээрээ эргэлддэг, хэмжээгээ өөрчилж чаддаг, агших, эсвэл томордог. Дүрсээ далд орж нүдэнд харагдахгүй эсвэл үүл болж хувирдаг. Нарны туяаг бүрэн өөртөө шингэж үл харагддаг. Эсвэл эсэргээр нүд гялбам маш хүчтэй тод гэрэлтдэг. Маш ихээр хурдалдаг эсвэл хөдөлгөөнгүй агаарт тогтдог. Чигээр нь нисхээс гадна морилзаж үсэрч урагшилдаг. Харахуй шүн орчин тойрноо хүчтэй тод гэрэлтүүлдэг. Харж буй хүмүүсийг ухаан алдуулдаг. Сэтгэл мэдрэмжийг нь самууруулдаг. Хийм үзүүлдэг. Гаднах ертөнцийг дүрс зургийн хөлгийн дэлгэцэн дээрээс чөлөөтэй гардаг.
усанд шумбаж эсвэл уснаас гарч чаддаг гэд түүний олон шинж чанарыг дурдсан байдаг. Мөн их сурвалжууд Виман дотор байсан багаж хэрэгслийн талаар дурдсан юм. Зарим нь гэрэл зургийн аппарат санагдуулсан, мөн тусгалтай том гэрэл, радар, хүчтэй зэвсэг гих мэт олон багаж хэрэгсэл тэнд байсан бөгөөд зармийнхан тайлбарыг уншаадч ойлгохоор юм. Гар бичмэлийн бүтэн нэг бүлэгт нисгэгчд яаж хувцаслах, юу идэх уух, мөн яаж нислэгтэй бэлдэх тухай өгүүлсэн байдаг. Зохиолчийн бичснээр тэрбээр 12 төрлийн винам мэдэх бөгөөд тэд зохион байгуулалттай яаж нисдгийг мэдэх боловч хүмүүсийн анхаарлыг төөрүүлэхгүй үднэс тэдгээрээс зөвхөн хялбар бүтэцтэй 3-ыг нь тайлбарлаж. Төхөөрөмжийн голд байдаг хар хайрцаг нь эрч хүчин их үүсвэр юм а. Энэхүү хайрцагнаас хөлгийн ард урд тал руу явсан хоёр хоол руу эрч хүч урсдаг. Түүнээс гадна эрч хүч доош гарсан 8 хоол руу бас урсна. Хөлөг хөөрхөс өмнө дээд хоёр хоолыг хааж зөвхөн доод хоолоонуудыг нээхэд эрчим хүчний урсгал газар руу цохин хөлгийг дээш хөргөн. Нилээд өндөрт хөөрсний дараа агаарт тогтохын тулд доод хоолоонуудыг хагасхан. Дараа нь ирч хүчийг арын хоолоо руу шилжүүлснээр хөлөг урагшилдаг. Хөнгөн материалаар хийгдсэн тэр хөлөг хүчтэй бат бөх гадаргуутай юм. Хөлгийн дотор доороо халаагууртай мөнгөн ус байршуулах хэрэгтэй. Мөнгөн усанд байдаг ирч хүчийг ашиглан хүн хөлгөөрөө хол зайтуулж чадна. Төмөр халаагуурын галаар мөнгөн ус хангалттай халсан үед хөлөг хурдан аван тэнгэрт софт болж ховордог гэж нэгэн номонд өгүүлсэн байна. Ийм агаарын тээврийн хэрэгслэр Рамайна, Туужийн гол баатар Рама аялдаг бөгөөд хөлөг нь том саруулхан хоёр давхар мөн нисэх үедээ жигд дуу чимээ гаргадаг байжээ. Харин Махабхаратын болор хөлөг нь хайлсан алтны гэрэл туяатай дэнгэр нэргэх дуртай байсан бөгөөд хөлгийн оройнд түүнд бэхлэгдээгүй мэт харагдах тугийн иш байсан. Тэнгэрлэг юутач харцуулшгүй тэрхүү тугийн иш ургамал мод ч шүргэдэггүй зэвсгэнт ч өртдөггүй байлаа гэж бичсэн байдаг. Эртний Энэтхэгийн ном содорт ингэж аялан ниссэн тухай олонтаа өгүүлсэн байдаг юм аа. Гэвч тэнгисийн дунд байрлах арал дээр санаатын кумар нь бурхны бууж ирэхийг өгүүлсэн тухай уншихад галын эзний хөлөг онгоц нь галын бүжиглэх дөлөөр тэнгэрийг дүүргэн төсөөлшгүй өндрөөс чанга хүчтэй нэржигнэн хурдан бууж байлаа. Говь тэнгисийн цагаан арал цагаан ирэг дээр газард ба. Ногоон өнгөтэй хөлөг нь нүд гэлбэн гэрэл цацруулж байв. Хааныг хүндтэй хүлээж авахын тулд дэлхий чадах бүхнээ хийсэн билээ гэж бичсэн байдаг. Орчин үеийн сансрын хөлгийн газар талтаас ялгаагүй сонсогдож байгаа биз. Харамсалтай нь лемури бас сүнсөн. Хоёр шидийн ухаан, хар ба цагаан гэсэн урсгалууд үүсч хоорондоо байлцсаар хүчит зэвсэг хэрэгсэний уршгаар тэвнэ хоёр хэсэг болон хагарч живсэн гэж үздэг. Үнэн хэрэгтээ лемури орон Атлантаас ч урд оршиж байсан бөгөөд атлантууд лемурчүүдийн өвийг залгамжлагчд юм а. Байгалийн энэ гамшигаас авч үлдсэн лемурчүүд атлантчууд химээх шинэ үндэстэнг үүсгэсэн билээ. Лемурчүүдийн нэг хэсэг нь Америкт ивд очин суурьшсан ба олон мянган жилийн дараа тэдний эрдэм мэдлэгээс баг зэргийг нь уламжлан авч олон уран сайхан үлгэр домог бүтээсэн индианууд тэдний зайг эзлэв. Гипер Борай Умарт хязгаарын хүмүүс. Нилээд хойд зүгт байсан энэ орны байршлыг нэрнээс нь хараад л мэдж болно. Эртний грек улсад Борай гэж хойд зүгээс үлээдэг салхийг нэрлдэг байсан бөгөөд грекчүүдийн хувьд Гипер Борай нь хол умардын орон гэсэн үг юм аа. Мөн түүний тухай тэмдэглэсэн их сурвалжуудаас байгаль цагуурын нөхцөлийг нь харахад үнэхээр хойд зүгийн орон байжээ. Тэнтхийн нэг өдөр грекийн нэг жилтэй тэнцдэг байв. Өөрөөр хэлбэл тэр орон туйлын өдөр шүнтэй хойд туйлын тойргийн цаана байсан гэсэн үг. Плини Старши энэ газар нутгийн тухай инхүү бичсэн байна. Репейн уулын ард Аквилоны эсрэг талд Кипр Бороичууд химээх аз жаргалтай хэрэг үнэн бол тийм арт түмэн амьдардаг бөгөөд тэд урт удаа насалдаг. Мөн сайхан үлгэр домгоор алдартай билээ.
тэдний нутагт ертөнцийн зангилаанууд болон одгаргасын туйлын хязгаар бий гэдэг. Тэнд нар хагас жил гэрэлтдэг бөгөөд хаврын өдөр шүн тэнцэлтээс намрын хоорондох нэг л өдөрт нь нар огт жаргадаггүй гэнэ. Нар зум буцах үедээ өндөр мандаж дараа өвлийн үед л бүтнээр жаргадаг юм байна. Энэ орон бүхэлдээ нарны элч доор оршдог. Сайхан зөөлн цаг агартай. Ямар ч хар хөнөөлт салхихгүй орон юм. Оршин суугчд нь ой модонд амьдардаг. Нэг хүн ч үлдэлгүй ард түмнээр бурхнаа шүтдэг бөгөөд тэдний дунд хэрүүл сөргөлдөн өвчин зовлон үгүй билээ. Үхэл зөвхөн амьдралын жаман гүйцсэн үед л эрдэг аж. Энэ орныг байдаг үгүйд эргэлзэх хэрэггүй юм. Гипер бороичуудын нэр хүндтэй цолуудыг хүртдэгсд нь Геракл, Персей, Аполлон гурав юм. Бидний мэдхэд эхний баатар нь туйлын тойргийн төлөө гавья байгуулсан. Хоёр дахь баатар нь аймшигт Медуз Горгоныг ялан дийсэн. Гурав дахь нь грекүүдэд урлаг соёл бичиг үсэг заасан тэд нарт усан үзэм тарих мөн дарс хийхийг заасан бурхан билээ. Анзаарвал Аполлоны үйлдэлээс түүхийн нэг маш чухал баримт харагдаж байна. Бичиг үсгийг өвлүүлэн дамжуулжээ. Өөр нэг эртний түүх судлаач Сицилийн Диодор Гиберборыг Келтүүдийн нутагт байсан гэж үзэж, Келтүүдийн нутгийн эсрэг талд далайд Сицилиэс дутхааргүй том нэг арал бий. Тэр арал хойд зүгт оршдог бөгөөд Гипер бороичууд тэнд амьдардаг. Арлын газрын шим маш сайн. Мөн цаг агаар нь тааламжтай сайхан учраас хүмүүс нь жилд 2 удаа ургац авдаг аж. Арал дээр Аполлонд зориулсан сайхан төгөл, өргөл тахилгын зүйлсээр чимсэн нэгэн бөмбөр хэлбэртэй сүм дуган бий. Аполлонд зориулсан хотч байдаг аж. Меркаторын дундад зууны газрын зураг дээр Гипер борой орныг хойд мөсөн далайн орчим хүн төрлөختний үүссэн гэж эртний эрдэмтэн мэрэгдийн үзэж байсан Меру химээх өндөр уултаа их газарт дүрсэлсэн байдаг. Тэрхүү ууланд үзүүрэн диважн руу үндсэн там руу очдог алдарт ертөнцийн мод ургадаг билээ. Эртний энэтхэгт Меру уулыг хойд туулын дэлхийн төв гэж үзэж газрын зургийг тэрхүү уулыг тойруулан зурдаг байж. Поцневийн бичснэр Монголд лам нарын лууг тахдаг овооны хэлбэр нь өөрчлөгдсөн ба тэд сансар судлалын нэгэн салшгүй хэсэг болсон байна. Бөө шүтгчдийн овоо нь овоолсон чулуу байхад лам нарын овоо нь 13 ширхэг байдаг. Голд нь байдаг хамгийн том овоо нь сүмбэр уулыг, мэр уулыг билэгдэн. Том овоог тойроод ертөнцийн дөрвөн зүгт дөрвөн тивиг санскрип дивипа билэгдсэн овоонууд. Гаднах тойрогт 8 баг тивиг билэгдсэн баг овоонууд байдаг. Харин овоог тахих ёслол хурах ном зэрэг нь сүүлийн үед үүсэн хөгжсөн бололтой. Махабхарат химээх эртний сударт мэр уулыг тойроод од гараг эргэж байдаг. Уулын орой дээр алтан гадас хөдөлгөөнгүй гэрэлтэж түүнийг 7 бурхан Кассиопи, Волопас зэрэг одууд тойрон эргэлдэнэ. Энэ жилийн хагас нь өдөр, нөгөө хагас нь шөнө байдаг бөгөөд нийлээд 1 жил болдог. Уулын бэлд байдаг сүүн тэнгисийн хойд хэсэгт Шведатвила цагаан арал химээх арал бий. Уул бүхэлдээ үнэт чулуу эрдэнсээр бүтсэн бөгөөд зүүн тал нь мөнгө, урд тал нь номин, баруун тал нь бадмарг, хойд тал нь алтар бүрхэгдсэн байж. Буддын шашинд энхүү бодис дөрвөн эрдэнд тооцогддог юм а. Иймээс эдгээр эрдэнэс энэтхэгт буддын шашин дэлгэрсний дараа уг зохиолд орсон нь ойлгомжтой. Энэ зохиолд бодит ертөнц үлгэр домог хоёр холилдсан байна. Яагад гэвэл энэтхэгчүүд мэр уулна тэдний уугуул төрсөн нутагт оршдог бөгөөд тэр ууланд хүмүүс амьдардаг гэж итгэдэг юм а. Ууланд амьдардаг хүмүүс сонгогдсон шилмэл хүмүүс байдаг учраас хүн болгон нас барсныхаа дараа тийш оддоггүй гэнэ. Тэр ууланд үхэл, өвчин зовлон, хөгшөрч ядрах, гоник гашууд огт байдаггүй. Өөрөөр хэлбэл холын умард нутгийн мэрүү орон энэтхэгчүүдийн хувьд цэцэг ногоогоор дүүрэн идэж уух юмар бэлгсэн байнг хөгжим аялгау цэнгэнсэн диважин юм. Иймээс өвс ногоо тарчигхан ургадаг хойд туйлаас мэр уул цагийн явцад баг багаар урагшилсаар иржээ. Өнөө үед мэр уулыг шашин мөргөлчийн буддад буда амттан зэрэг очиж өргөдөг кайлс уул гэж энэ хавийн нутгийнхан үздэг. Харин гибербориа тив буюу
том арал дээр байсан мэр уул хайчв. Эртний мэрэгдийн дурсаж байсан тэрхүү Деван галвын нутгийг өнөөгийн газрын зураг дээрээс хайвал далайн их ус мөснөөс өөр юу ч бид олж харахгүй. Харин усан доорх Ломоносов, Менделеев нэрт нуруудын гадаргуунд их ойрхон байдгийг бодолцвол тэрхүү тэв далайн усны гүнд байж болох юм. Тэгэд тэр нуруудын нэг арал нь алдарт ертөнцийн мод ургаж байсан мэр уул байх бүрэн бололцоотой. Тулье орон. Дундад зууны европчуудад бас нэг нууцлаг нутаг байсан нь Юлтима Тулье химэх газар юм а. Тэндээс хүн нууц мэдлэгийг мөн нууц бус баялагийг олж болно гэж европчууд итгэдэг байж. Страбоны бичснээр Тулье орон Кипр, Бориа эсвэл Антарктид байсан бөгөөд Британи арлаас чанх хойд зүг рүү чиглэн аялахад 6 хоногийн дотор хүрнэ гинэ. Усан онгоцоор аялах үед замд тааралдах нэг онц шинж тэмдэг бол их хүйтэн устай далай юм. Эртний үлгэр домгийг анхааралтай унших юм бол аймшигт медузын толгойтой Горгоны гечээр бороойн Перси Баатар дийлсэн билээ. Санаа амар амьдрал шидтэн зүн билэгтнэр илбэг Тулье орон грекүүдийн хувьд ер бусын ололтоор алдартай байв. Дайсна айн зүгтаалгадаг Эолийн ятхыг хийх нууцыг грекүүд Тулье орноос авчирсан гэдэг. Тэрхүү ятганы аваа хүнд нөлөөлдөг байсныг төсөөлөх юм бол яагаад дайн байлдааны зэвсэг байсан нь ойлгомжтой. Хүний чих хүлээж авч чадах дуу аваанаас доогуур хэлбэлцэлтэй байж. Өнөө үед ч гэсэн инфра аваа буюу дэд дуу авааны туршилтын үед хүмүүс айж имэн зарим нь үеийн сандран зүгтхийг оролдож байсан бөгөөд чадаагүй нэгний судас хагарч зүрхэн зогсож өөхөгч аюул үүсч. Тулье орны тухай үлгэрд домогтой, шувуун далавчтай хүний дүрдөрх салшгүй холбоотой. Ер нь умард зүгийн үлгэр домог аман зохиол тэрхүү дүрээр баян байдаг. Орсын үлгэрийн дива шувууд бараг бүгд л хүн царайтай эскимосчуудын булшнаас нисэгчдийн таних тэмдэгтэй адил далавчтай тэмдэг бэлэгдэл элбэг болтдог. Тэдгээр булшуудыг олон мянган жилийн өмнө босгосон гэж бодохоор Геноно бичснээр Тулье орон гэж анхандаа эртний эзэнт дөрвөн арлыг хэлсэн байх гэж. Үүнээс гадна Тулье гэдэг нэр дэлхийн өнцөг бүрт Оросын төв нутгаас Төв Америк хүртэл элбэг дайралддаг. Энэ бүх газар зүйн цэг эрт дээр цагийн аль нэг үед анхдагч Тулье орны ноёрхлыг бэлэгдсэн шашны засаглалын төвүүд байсан гэж хэлмээр байх юм. Мексикийн Тулье хотыг Ацатланаас гаралтай усан дундын газраас ирсэн толтекууд байгуулсан гэдгийг бид мэднэ. Тэд Тулье химэх нэрийг өвөг дээдсийнхээ нутгаас авчирч сөнөж устсан их газрыг орлох ёстой байсан тэрхүү төвд өгсөн. Нөгөө тэгүр атлантчуудын Тулье, Гипр бороойчуудын улс хоёрыг ялгаж салгаж ойлгох хэрэгтэй. Гипр бороойчуудын Тулье бол өнөөгийн Монвартарын үеийн хүн төрлөختн хамтар нэгдэх анхны ба дээд төв үнэхээр мөн билээ. Тулье нь тэдний хилдэг ариун гигэн арал мөн байсан бөгөөд бэлэгдлийн хувьд ч газар зүйн байршлын хувьд тэр хойд туул хавьд оршиж байсан. Ойролцоо нэртэй бусад ариун гигэн арлууд тэрхүү арлын бэлэгдэл дүрмөө. Манвантарт багтдаг түүхийн хоёр дахь үед оршиж байсан атлантчуудын шашны төвийгч бас тэгж хэлж болно. Тулье химэх үг нь санскритаар жинлүүр гэсэн утгатай бөгөөд бас нэг хойд одны нэр юм а. Бид харин хятадуудын уламжлалт долоон бурхныг тэнгэрийн жинлүүр гэж нэрлэдэг байсныг санах хэрэгтэй. Үүнийг санах нь яагаад чухал гэвэл долоон бурхан од нь Туйл химэх ойлголттой шууд холбоотой билээ. Тулиег бас цагаан арал гэж нэрлдэг байсан шашны ноёрхлыг бэлэгддэг цагаан өнгөтэй холбоотойг бид дээр дурдсан. Мөн Америкийн уламжлалтч Ацатлана нь цагаан уулыг бэлэгддэг. Гэвч тэрхүү бэлэгдэл нь Гибер бороойчуудын улс болон хойд туулын уултай шууд холбоотой юм. Герман орны удирдагч үндэстнийхээ уугуул нутгийг тэнд оршдог гэж итгэн Тулье, Гибер борой хоёрын ул мөрийг олох гэж нилээд зүтгсэн. Тэд Тулиег зөвхөн хойд тулаас гадна Орсын хойд нутгийн далайн эрэг болон
Исландын орчин байгаа гэж таамаглан эрүүл хайгуулын олон аян зохион байгуулж, судалгааны олон материал эртний олбор цуглуулсан боловч олж чадаагүй. Хэрв Түлье, Гибр Борай хоёр нэг л нутгийн хоёр өөр нэр юм бол Хойд Түлийн зузаан мөсөн дундаас олдохгүй л болов. Эртний Гибр Борай орны адил цаг агаарын өөрчлөлтөөс үүссэн нэгэн аймшигт байгалийн заналт сүйрлийн уршгаар мөсөн далайн усанд алга болсон байх ёстой. Цагаан арал. Гибр Борай орнтой энэ тэнцэх бас нэг газар бол цагаан арал юм а. Бид эртний энэтхэгийн содруудаас энэ тухай түрүүн иш татсан бөгөөд энэтхэгийн Швиндвина содорт цагаан арлыг говьд байдаг гэж бичжээ. Өнөөгийн аймшигын хуурай газар гэгдэх говь нутаг нэгэн үе бүлээн устай далай тэнгис цалгиж байгаль нь өвс ургамлаар бэлхаж ард түмэн нь аз жаргалтай аж төрж байж. Түмэн олон элсэн манхан дунд эртний хотуудын төр одоо ч гэсэн олддог гэж ярьдаг. Манай дэлхийн цаг агаар хэрхэн өөрчлөгдөж байсан өнгөрсөн түүхийг сөхөх юм бол энэ үнэн яриа байх бүрэн үндэстэй. Өөр нэг аймшигын хуурай газар болох Сахарын цүлд эрт үед бас л далай тэнгис цалгилж эртний пирамидуудад тулах их устай байсан. Бэдүүнд итгэхгүй байж болох бараг хизээч хурд ундас ундаггүй Сахарын цүлийн хэсэгт орших хадан дээрээс уран аргаар зурсан анаш болон бусад өвсөн тэжээлт амьтдын сүг зургууд олдсон билээ. Тэнд эрт дээр үед бас хүмүүс аж төрж байж. Яагад гэвэл ус байсан. Дараа нь цаг агаар өөрчлөгдөн ус алга болсноор элсэн цүл болон хувирч нарны хурц туяанд хайлах шахам элсэн цүлд цэцэглэж байсан газрын дээрх диважингаас хадны сүг зургал үлдэж. Цагаан арал нь цолмон гаригийн бурхтын дэлхий дээр саатахта амьдэрдэг мөн маш эртний соёл иргэншил аж төрж байсан дэлхийн цэг мөн. Өнөөгийн шинжлэх ухааны онц цагт хэрэглэж буй хэмжүүрээр бол төлсөөлшгүй эрт дээр үед буюу 40 сая жилийн өмнөх явдал. Эсвэл бид онц цагийн тооллын буруу хэмжүүр хэрэглээд байна уу? Үүнд илүү ойрхон зарим сурвалжаар говь нь дандаа хуурай байгаагүй бөгөөд эртний тэрхүү сайхан цагийн хүмүүсийн үр удам хүн амьдрах бололцоотой тал нутгийн зарим хэсэг газруудад аж төрж байсныг мэдсэн баримт сурвалжаас үзэхэд эдгээр хүмүүс өндөр нуруутай, цагаан арстай, хөхнүдтэй хүмүүс байсан гэн. Сонгодог айрын хүний дүр төрх босов. Замд таарлах явуулын хүн болгоноос айж зайлан босгодог тэр омгийнхан Денлини гэдэг нэртэй байжээ. Ямар ч байсан эртний хятадын сурвалж бичгүүдэд тэднийг ийм нэрээр их бичсэн байдаг. Тэд нууцлаг цагаан арлын оршин суугчид байсан бололтой. Мөн цагаан арл нь говийн цагаан эрэг байж ч болох юм. Тухайн үед Блаватская бас говийн тухай ингэж бичиж байв. Говийн элсэн доор энэ хорвоогийн хаанч байхгүй их хэмжээний алт эрдний чулуу уран баримл зэвсэг сав суулга бий гэж ярьдаг. Говийн элс хүчтэй салхинд туугдан зүүн зүгээс баруун зүг рүү нүүх явцад зарим нууц эрдэнэс баялаг ил гарч эрдэгч тэдэнд гараг хүрсэн хүн үхдэг гэдэгт нутгийн ардууд хатуу итгэдэг тул хинч тэрхүү хорой цаацыг зөрчихийг зүрхэлдэггүй. Хүн төрлөختний хөгжлийн шин үе эхлэхэд өөрсдийн түүхээ нээн таниулах өдрийг хүлэн бахат нэртэй бүдүүлэг мөртлөө үнэнч харуулууд тэр далд нууц эд баялагийг хамгаалан мандаг аж. Нутгийн хүмүүсийн яриа домгоор Чингис хааны бунхан Табасун ноороос холгүй байдаг. Тэнд Монголын Александр нойрсож байгаа бололтой. Тэгээд 300 жилийн дараа тэр сэрж босч ирээд ард түмнээ шин алтар гавьяаны аянд урайлан дагуулах болно. Энэ яриаг домок хэмээн үзэж болохч бунхан байгааг би баттай хэлнэ. Мөн үнэмшилгүй их эд баялагын тухай яриа огт оргүй зүйл биш. Говь нутг нь тусгаар тогтносон. Монголын нийт газар нутаг болон төвдийн адил гадны хүнээс хамгаалагдсан. Энэ нутагт нэвтрэн орох эрх авсан хинч бай, тусгай хамгаалалт болон хөтчтэй аялах ёстой бөгөөд үзэж харсан газар мөн тэнд амьдардаг хүмүүсийн тухай цааш ярих эрхгүй. Хэрв энэ хоройцоор байгаагүй бол энэ нутгийн талаар уншихад маш сонирхолтой олон зүйлийг ярихсан. Хэзээ нэгэн цагт говийн элс нуун далдалж байгаа нууцаа дэлгэн тавихад биеэ тоож байсан зангаасаа болж бид нэг бус удаа доромжлыг хүртэх болно. Зөмбилэгт Эдгар Кейси, нойрсож буй их зүнч,
говьцөлийн амьдралд дасан зогтсон атлантуудын үр удмыг Монголын нутгаас хайхыг зөвлөж байсан. Хизээ нэгэн цагт тэр нутгаас археологчд алтан сүм хийдтэй хот болон өнөөгийн шинжлэх ухаанд байхгүй хайлшаар бүтээсэн нэгэн уран баримл олно гэж бүр амласан билээ. Одоохондоо олдоогүй л байна. Харин Хаус Хофер жишээ нь тийм нэгэн арал говьд байдагт итгэдэг байсан бөгөөд өндөр хөгжилтэй байсан Төв Азийн соёл иргэншлийн уул мөрийг тэндэл хайх хэрэгтэй гэдэг байв. Эртний бас хайчуудын амьдардаг байсан Шиби оронч бас говьос холгүй оршдог. Газар нутагт нь нүүн ирсэн жүржээнүүдэд бараг устгагдаж шингэн уусан тэр үндэстэн эртний үргэцсэн соёл иргэншлүүдийн нэгний үр удам байх бүрэн бололцоотой. Хэрв цагаан арлыг олонд танил болсон Алтай нурууны Беловедиг тухай домогтой холбон үзвээс бүрч сонирхолтой. Беловоди цагаан ус. Беловоди буюу цагаан ус химэх газар бол Оросын эртний сүсэгтнүүдийн он удаан хайгаад олж чадаагүй эртний Оросын шашны ариун гэгэн Шамбалын орон юм а. Түүний тухай домог уран зохиолын хэлбрээр өнгөрсөн зууны ихээр бичигдсэн бөгөөд энд сэрүүлсэн. Агуу их Ван Владимир улаан нархан шашны итгэлээ солих хүсэлтэйгээр харийн оронд 6 баян чинэлэг элчийг томлон явуулахар шийджээ. Элч нарын хари орны шашны итгэлийн тухай яриа мэдээг харьцуулан үзээд Агуу их Ван өөртөө болон ардуудтаа хамгийн сайныг нь сонгон авах бодолтой байв. Баг насандаа худалдаачдын багт орж Гивэс Цайр Градад очин ариун дагшин ууланд загалмайтны шашинд итгэж даган ороод гэлэн болж 30 нас хүртлэе аж төрж байгаад буцаж ирсэн Даянч лам эцэг Серги бүхэлчийг замд үдсний дараа их фанд бар алхажээ. Хорво түүний санаа сэтгэлийг ойлгоогүй өөрөө ч бусдыг дууран амьдрах хүсэлгүй байсан тул тогтон амьдрах гэр оронтой байхыг тэр хүсээгүй билээ. Өөрийн дотоод ертөнцөө судлан бясалгал хийхдээ эцэг Серги Их вангийн газар нутагт болон хөрш зэрэгэлдээ улс орноор даянчлан хүн ардын амьдралыг харан сойрхож хүмүүст тусалж сайн нэртэй нэгэнд үнэнний гэгэрлийг үзүүлсэн загалмайтны шашинд итгэхэд дагуулан оруулж байжээ. 3 жил тутам эцэг Сергей Киев хотоор дайран их ванд бар алхдаг байв. Элч томлон явуулсан тухай ялангуяа Царьград руу илгээснийг сонсоод эцэг Серги туйлын ихэр баярлаж түүний итгэл бодлоор Үнэн алдартны шашнаас илүү гарах шашин олдохгүй гэдэгт эргэлзээ байгаагүй юмсан ч. Их ван түүнийг ирсэнд мөн баярлсан боловч эрт ирсэн бол Царьград руу томилсон элчийн цувааны ноёноор явуулах хүсэлтэй байснаа хэлээд гомдолж. Их ван зүудэнд нь нэгэн настай өвгөн хідэнтэй ирээд 7 дахь элчийг томилох тухай сануулдаг хэмээн эцэг Сергид хүрнэд харин аль зүгт явуулахаа мэдэхгүй тул зөвлөгөө өгөхийг түүнес гуйлаа. Нэгэнт Царьград руу элчин томлогдсон учраас өөр зам газар нутаг мэдэхгүй байна хэмээн хэсэг бодсноо. Эцэг Сергей их ванд хариулахад харин их ван зүудэндээ итгэн 7 хоногийн дотор 7 дахь элчийг илгэх газар орныг олж мэдхийг даалгажээ. Эцэг Серги мацаг барин дээд бүхнээс тэнгэрээс их ванд өгөх үгийг мөргөн гуйж гарав. Ингээд 7 дахь шөнө Төвний зүудэнд Афоны сүмийн даалам тодрон гарч ирээд цагаан ус химэх газрын тухай домгийг түнд сануулв. Эцэг Серги сэрэн их эзний хэлэх үг илгээсэнд гүнээ талархахта сүмд шавилж байхдаа даалаамаас сонсож байсан уг домгийг сайн санджээ. Эрт өрдийн цагт Византи нэг хаан өөрийн болон ард түмнийхөө шашин шүтлэгт сэтгэл дундуур байсан учраас Улсынхаа бүх эрдэмтэн мэрэгдийг дуудан илүү сайн шин шашин олж ирэх нь зүйтэй гэж хуран чуулжээ. Олон хоног мэтгэлцсэний эцэст дорны нэг мэрэгэн эрдэмтэн багшийнхаа ярьж байсан цагаан ус химэх газрын тухай түүхийг дурдв. Тэр мэрэгний ярьснаар цагаан ус нь дорн зүгт байдаг бөгөөд мөнхийн гоо сайхан ба үнэн тэнд оршдог учраас зөвлөгөө авах элчийг тийш илгээх нь зүйтэй. Харин тэрхүү орны онцлог нь гэвэл ууртай хүн бус зөвхөн шилдэг хүмүүсэл хурч очин нэвтэрч чаддаг юмсан ч. Хаан дэн түүх их таалагдаж тэрхүү мэрэгник элчээр дорн зүг илгээв. Харин
зууны дараа эцэст мэрэгэн ганцаараа бий буцаж иржээ. Хамт явсан бусад бүх хүн нь ам өргөцсөн байж. Буцаж ирсэн мэрэгний гайхамшигт түүхийг хаан багтан сонсож байв. Мэрэгний хүүрнсэн бүх зүйл түүнд маш сайхан, цэцэн мэрэгэн санагдаж хуучин шашин итгэлээсээ татгалзсан шинийг сонгов. Харин өвгөн мэрэгний ярьсан зарим зүйл итгэхийн аргагүй байсан учир үнэмшмээр үлгэр ярьлаа хэмээн түүнийг гоочлон шоолдог байсан байжээ. Эцэг Сэргийн ярьсан түүхийг сонссон Ихван маш ихээр урамшиж, дорны нууцлаг тэрхүү орн руу эцэг Сэргийгээр ахлуулсан элч илгээхээр шийдэв. Удаан бэлдэж төхөөрсөн эцэст элч нар аян замд гарахад бэлэн болвоо. Ихван эцэг Сэргийд эрхэм дээд гаралтай 6 хүнийг туслахаар өгч, олон язгууртан дайчин ирс мөн их хэмжээний зарц томилжээ. Нийтдээ 333 хүн байлаа. Үерийн ус бунгуут элч нар замдаа гарлаа. Тэднийг 3 жилийн дараа буцаж ирнэ гэж таамаглаж байж. Эхний жил дорн зүгт замд нь орших хөрш зэрэгэлдээ нутгаас мэдээсэлт ирж байснаа. Сүүлдээ чимээ тасарч. 3, 7, 12 жил өнгөрөөд байхад ч элч нараас ямар ч сураг чимээгүй. Эхэндээ тэднийг гүлээж сүүлдээ тэдний төлөө санаа зовж эцэстээ тэдний гэгэн дурсгалыг санан гунглаад сураг чимээгүй 28 жил өнгөрсний дараа тэднийг мартаж эхэлжээ. Цаг хугацаа үлдсэнийг гүйцээ. Энэ явдлаас хойш 49 жилийн дараа Цайрград хотоос Киевт ирсэн элч нартай хамт нэгэн өвгөн лам хүрэлцэн гэрв. Тэр өвгөн лам 7 жил даяанчилж ертөнцөөр яваад ам хураах өдрөө мэдрэн нүглэн амжлахта нууц домог шиг амнаас ам дамжин өвлүүлэх ёстой доорх түүхийг хүрнэжээ. Энэхүү түүх нь шинэ ирэн үе мандах цаг ирэхээр дэлхийн бүх ард түмний хүртээл болох уучиртай юмсанч. 56 жилийн өмнө Ихван улаан наран Владимирын зарилгаар элч нарыг дагуулан цагаан ус химэх газрыг хайж болохоор явсан эцэг Сэргий байна. Эхний жил бид сайн аялж байлаа. Мөргөлдөөн тулаанд гол мөрөн гатлахад хүм мал баг хорогдож байсан. Олон газар орон мөн хоёр тэнгисийг туулсны дараа цааш аялахад илүү хүнд болов. Хүм мал өхөж замн туулахад бэрх болж хүн амьтнаас асуухад юу ч олж чадаагүй байлаа. Хүрэх газраа хизээ очихоо мэдэхгүй хүмүүс дургүйцсээр хоёр дахь жилийн эцэст бидний зам цөлөөр үргэлжлэв. Цаашлах тусам бидний замд хүний мөн адуу тэмээ элжиг болон өөр олон амтны сэг яс тааралдаж байв. Тэр чихтэй хүн амтны ясаар хучигдсан нэг газар ирэхэд хүмүүс нь цааш явахаас татгалзваа. Бүгд хуралдаад надтай цааш явах хоёр хүнээс бусд нь буцхаар шийдэв. 3 дахь жилийн эцэст хоёр дагуулын маань эхлээд нэг нь дараа нь нөгөө нь ядарч туйлдсан учир тэднийг замын суйранд үлдээхээс өөр аргагүй болов. Сүүлийн дагуулаа асарч байх үедээ дорн зүгт байх эд шидийн оронг олохоор тэмээн жинтэй аялж байсан нэг хүнийг газрын суйрангаас 3 хоногийн зайтай амьдрдгийг суйрын ахлагчаас мэдж авсан билээ. Бие түүн рүү хүн явуултал тэр газрыг хэрв олдвол дараагийн газарчны гэр хүртэл намайг дагуулж явахаар болов. Би олон газарчин сольсоор удаан урагшилж байлаа. Тэдний нэг нь дорн зүгт байдаг дархан цаазад тэр орныг хайж байсан хүмүүс энэ нутгаар удаа дараа дайран өнгөрсөн тухай ярихад миний сэтгэл баярлаж цаашдын аялалд минь туслахыг эзэн бурхандаа мөргөн гуйж байв. Хэдэн газарчин сольсны дараа би өөр нэг газарчинтай учрава. Тэр над дорн зүгээс ирсэн хүмүүсийн ярианаас дорн зүгт 70 хоногийн зайтай өндөр уулын дунд нэгэн гайхамшигтай орон байдаг тухай сонссон гэж хуучиллаа. Олон хүн тэрхүү оронд очихыг тэмүүлдэг боловч баргийн хүн нэвтэрч чаддаггүй. Буцаж ирсэн нь бүрч цөөнгөн. Цаашлах тусам тэрхүү түүх яриа ихэссээр байв. Миний хайж байсан газар орон байдаг гэдэгт би эргэлзэхгүй байваа. Зарим нэгэн тэрхүү орныг хоройтой орон, цагаан ус, өндөр уулын орон, нөгөө нэг нь гигэн сүнсний орон, амьд галын орон, амьд бурхтын орон, эд шидийн орон химээдэг эсвэл өөр олон янзаар дууддаг боловч бүгд л нэг газар орны нэр билээ.
Ингээд явсаар би нэгэн суурин дээртэл хоройтой орон тэндээс 3 хоногийн зайтай оршдог гэв. Нутгийн хилд хүргээд газарчин минь буцна гэвэ. Учир нь газарчин нь үхдэг бөгөөд харин аялагч нь цааш явах замаа олохгүй буцаж ирдэг. Эсвэл маш ховор тохиолдлоор тэр нутагт үлдээд удаан амьдардаг. Эс чадсан нь бусад явдалд амиа алддаг юмсан ч. Би газарчинтайгаа салах ёс гүйцэтгээд цааш явв. Зам өксүр болж зарим газраар ганцхан явах боломжгүй нарийсан бэрх болж байлаа. Мөнх цас өндөр уулс биднийг хүрээлж байв. Гурав дахь шөнийн маргааш нь хэсэг газар надтай явснаа газарчин маа цааш газарчилж чадахгүйгээд хамгийн өндөр уулыг чиглэн явбал 3-7 хоногийн зайтай бас нэг суурин дочно. Харин баргийн хүн тэр хүртэл замыг туулж чадахгүй гэлээ. Газарчин намайг орхин айжмар түүний алхах чимээ намж явна. Мөнх цас дуулсын ориглууд дээр нар тусаж гал дүрлцэн уулсын оройгоос гэрэл цацарч байлаа. Эргэн тойронд нэг ч амьд хүнгүй. Би энэ хүртэл намайг дагуулан ирсэн их эзэнтэйгээл байлаа. Миний сэтгэл аз жаргал, бахтал ертөнцийн бус баяр хөөртэй байсан хэрнээ сэтгэл санаа минь айву тайван байв. Би хамгийн өндөр уул руу харан сөгдөөд их эзний ачлалд талархах үгэ олж чадахгүй нулимсаа тусахын чулуулаг газрыг үнсэж байв. Цааш хэсэг алхтал нэг бэлчир таар ба. Хоёр салаа зам нь хоёул өндөр уул руу чиглэсэн байсан бололтой. Харин би нарны чигт баруун гарыг барин алхав. Би майн уншиж залбирч явлаа. Эхний өдөр замын уулзвар хоёрч таарлтлаа. Хоёр дахь бэлчрийн замын нэгээр нь намайг бүү яв химээж буй мэт могой зам хөндлөн гарч байхаар нь нөгөө замаар нь явв. Гурав дахь уулзврын нэг салаан дээр 3 чулуу байхаар нь чулуугүй замыг нь сонгов. Хоёр дахь өдөр нь 3 салаа замтай 4 дахь уулзвар таарлтва. Салаа замын нэг дээр нь эрвээхэ нисэж байхаар нь тэр нэг таглаа. Өдөр тийш би нэг уулын нуурны дэрэгдүр алхаж байв. Нарны туяанд онцгой гайхамшигтай цагаан өнгөөр бидэртэх нуурын дур булаам гоо үзсгэлэнг би гайхан биширч явсан юм. Өмнөх өдрүүдийн адил 3 дахь өдөрч мөн мандах нарны туяа хамгийн өндөр цасан цагаан бүрхүүлтэй уулын араас тусахад тэр чигтээ гал давтан улаан шар гэрэл цацруулж байв. Миний сэтгэл оргилж тийш тэмүүлж тэрхүү гоо үзэсгэлэнг би хараад ханахгүй байв. Майн уншин уулын ориглыг тойрсон галнаас нүд салгалгүй харж байтал гал амилж түүний дөлнөөс цасан цагаан гэрэлтэх бурхтын дүрс гарч ирв. Үзэсгэлэнд бүжгийн химнлэр уул руу нисэн очисно. Оргилууд голгон ниссээр хязгааргүй тэнгэр рүү харван алга боллоо. Уулын цаанаас нар бүрэн мандахгүй сэтгэл татам үзэгдэл арилв. 3 дахь өдөр надтай 5 дахь уулзвар таарлаа. 5 дахь уулзварын нэг салааг даган маргад эртний мэт шаржигнах горь хурсаж байв. Би тэр замаар явба. Өдөр тийш би 3 салаатай 6 дахь уулзварт хүрлээ. Нэг салаа зам нь түүнийг хамгаалж буй мэт том харуулын хэлбэртэй уулын дэрэгдүр гарч байв. Олон юм бодолгүй би тэр замыг даглаа. 3 салаатай 7 дахь уулзварт ирээд хамгийн их нарны гэрэл туссан замыг сонгоод явв. Би ганцаар байгаагүй. Учир нь миний эргэн тойрон өөрийн маягаар янз янзаар амьдарч мөнхийн эзнийг магтан дуулж байлаа. Оройд иш би анхны дуу чимээг сонсов. Удалгүй миний баруун талд жаргаж буй нарны дэргэд уулын бэлд нэгэн оргонох газар над харагдав. Яваад очтол чулуугаар босгосон байв. ертөнцийн эзэд надад оргонох газар хайрлсанд баярлсанаа илэрхийлээд би сэтгэл тайван унтлаа. Үүрээр хүний дуу хоолой сонсдон намайг сэрхэд миний мэдэхгүй хэлээр хоорондоо ярьсан хоёр хүн зогсож байв. Харин сонин нь гэвэл дотоод мэдрэмжээрээ би тэднийг тэд намайг ойлгож байв. Тэд надаас хүнс тэжээл хэрэгтэй үгийг асуухад над сэтгэлийн тэжээл хэрэгтэй гэв. Би тэднийг дагсаар нэг суурин газар ирж хэсэг хугацаанд амьдрлаа. Тэд надтай их ярьж хөөрч тэдний надаар хийлгэхээр өгсөн ажил даалгавар нь дээд зэргийн таашаал авчирч байв. Дараа нь
цаг болсон гээд тэд намайг цааш дагуулж явбаа. Шинэ газар намайг дотны хүн шигээ ухтан авч байх хугацаа маань дуусахад мөн л цааш авч явв. Ингээд үргэлжилсээр байлаа. Би цаг хугацааг умартан тэр талаар бодхооч болов. Өдөр болгон шинэ, гайхамшигтай, мэрэгэн, сайхан зүйл мэдэж байв. Заримдаа миний үзэж харж буй, надтай тохиож буй зүйл сэрүүнд харж байгаа гайхамшигтай зүйл шиг санагдаж байсан. Үүнийг яаж тайлбарлахаа би мэдэхгүй билээ. Цаг хугацаа урссаар л байв. Нэг өдөр тэд миний гэртэ харих цаг болсон гэд буцахта цайр градаар дайрахыг надад захив. Миний харсан сурсан бүхэн одоо үед хүний оюун ухаанд багтахгүй. Гэвч цаг нь ирэхээр л хүмүүс бүхнийг мэдэх болно. Энэ ертөнцөөс халин одохоос өмнө би чадах бүхнээ ярьж уламжлах болно. Цагаан ус бол үлгэр биш, үнэн зүйл. Улс үндэстэн болгон тэр газрыг өөр өөрөөр нэрлдэг. Гайхалтай орон гертэ зол жаргалн бадарсан номхон хүлэгтэй, тэвчээртэй, өрөвдөн хайрладаг, зөөлн сэтгэлтэй, холыг хардаг, авгаа их мэрэгд тэнд аж төрдөг бөгөөд тэд бурхан өөрийн сүм орондоо амьдарч буй мэт дээд ертөнцийн албад билээ. Тэрхүү агуу гигэн зүтгэлтнүүд бурхантай нэгэн амьд биетэй билээ. Тэд босад тэнгэрийн гигэн хүчтнүүдтэй хамт энэ дэлхийн бүх ард түмний сайн сайхан аж тусын төлөө хамаг хүчээ шавхан хөдөлмөрлөдөг билээ. Тэр орон бол ариун сүнсний хаант улс бөгөөд гоо үзэсгэлэн, шидийн гал, эрхэмсэг гайхамшигтай нууцуд, баяр хөөр, гэрэл гэгээ, хайр сэтгэл, амар амгаланг ухааршгүй сүр жавхлангийн орн билээ. Энд тэндээс олон хүн тэрхүү нууцлаг орн руу тэмүүлдэг боловч, 100 жил тутамд тэд 7 хүнийг л сонгон нэвтрүүлдэг бөгөөд, миний адил эрдэмт суралцсан шин бэлгээ хөгжүүлж, сэтгэл зүрхээ гэгээрүүлсний дараа, зургаан гэр орондоо буцдаг. Харин нэг нь тэндэ үлддэг билээ. Тэнд амьдрагсад юугарч дутдаггүй. Хэрэгцээтэй бүхэн нь гарын дор байдаг бөгөөд цаг хугацаа тэдний хувьд зогссон мэт байдаг. Дэлхийн ертөнцид болж байгаа сонин содон бүхэн тэнд алган дээр тавьсан мэт элхэн. Ухаан санаа маань батжсан үедээ бибиэсээ гадагшлан хамгийн өндөр уулаар зогсохгүй. Цайр град, кифт очиж хүссэн бүхнээ мэдж харж сонсож чаддаг байв. Тэнд их фан болоод их орны маань нийт ард түмэн үнэн алдартын шашныг бүхнээс дээдлэх нь илт бөгөөд түүнээс илүү цэвэр ариун гэгээлэг сайхан шашин гэж үгүй. Шашин улс орон ард түм нийгмийн салшгүй холбож өгч. Аймшигт хилэн тамын хүч мянган жилийн эзэг нэж орс ор нийгмийн бүхэлд нь дөргих болно. Энэ үзэгдэл аймшигтай байх тусам этгэл үнэмшлэн ард түмнийг улам хүчтэй нэгтгэж оройн дээдэд хүрэх замд нь юуч саад үл болно. Шудраг хүмүүсийн хүч, онцгой хүмүүс дайснуудыг дарн сүнэн. Жаргалтай сайхан орны минь зовиурт чархыг онцгой хүмүүс ил аршуулна. Хуучин муу балгас дээр оюун санааны гоо сайхнаар гэрэлдэх авгайг ард түмэн цэцэглэн хөгжинэ. Шилэгцэн хүмүүс амьд бурхны үгийг орчлонгийн орон бүхэнд хүргэж, дэлхийд инх тайвныг авчран хүмүүс соёрхлыг гүртэж, 90-100-ны амьдралын хаалгыг нээх болно. 1893 оны 7-р сарын 15 юм уу? 27-нд Шацк хошууны Тамбовск мужийн Вишенскийн Успенскийн хийдин Изветлам Владимирын ярснаас ийхүү тэмдэглэжээ. Бид Беловодьедх аяллийн замыг зориуд бичмэл үсгээр ялгаж тэмдэглэсэн. Ямар учиртайг нь бид Шамбал дээр очих үед та бүхэн ойлгоно. Одоохондоо нэг л зүйлийг хэле. Беловодье, Шамбал хоёр чухамдаа нэг л газар болохыг олон зүйл харуулдаг. Зүгээр л өөр өөр хилэнд өөр өөрөөр нэрлэгддэг аж. Шамбалын орон. Төв Азад нууцлагдсан ямар нэг далдын үйл явдлыг олон хүн мэдэрсэн байдаг. Дэлхийн төв буюу Агийн ёсны Меру уулна Хималай нуруунаас хойш оршдог бөгөөд тэнд нь эрдний чулуудаар хийсэн шилтгэн дотор Бурхтын хаан Эндра суудаг гэж энэтхэгийн домог үлгэрт өгүүлдэг. Эртний хятадууд өөрсдийн даусизмын үндэслэгч Лаудци шиг үхшгүй мөнх хүмүүс нь эх орноос нь баруун тийш хаан ихтэй Гунлу Няагийн өндөрт оршдог
бөөрцхөн чулуун ууланд очиж мөнх амьдрахаар явсан гэж итгэдэг байж. Хуучны боддын шашны домог нь ертөнцийн хаан гартаа нүж атгаж төрдөг гэж өгүүлдэг бөгөөд Чингис хаан дэлхийг бараг тэр чигээр нь эзлэж Дунай мөрнөөс Дорнод хятадын тэнгис гүртэл тэлсэн өргөн уудам эзэнт гүрнийг байгуулахын тулд Төв Азийн цээжинд яг тэгж төрсөн гэж хүмүүс боддог. Дайралтанд өртсөн Перс, мусульманчууд түүнийг өөрсдийнх нь үйлдсэн гэм нүглийн хариуд бурхнаас илгээсэн гисгэл гэж үзэж байж. Орчин үеийн эрдэмтэд шашны их булгийг эрэлхийлэх явцдаа өвчтөе болон үхэж буй хүмүүсийн алдарсан сэтгэлийг сэргээхийн тулд нөгөө ертөнцид нэвтрдэг Төв Азийн зайрангуудын хийдэг оюун санааны аяллуудад анхаарлаа хандуулсан гэж Берн Баун бичжээ. Чухамхүү төвдийн энхүү төв хэсэгт Николай Рерихийн нэрлснээр Азийн цээжинд хинч үзэж хараагүй ч бүгдийн олж илрүүлэхийг оролддог Шамбалын орон байдаг гэж ихэнх судлаачид үздэг. Бидний яриад байгаа тэр цаг үед Төв Аз гүрч очиход бэрхтээ, аялж жуулчлахад хүнд бүс нутаг байв. Мөнхөд цас мөсөөр хучаастай өндөр өндөр уулс, хүнд бэрхтээ даваанууд, хари орныханд хандах бишүрхсэн хандлага зэрэг нь Европчуудад төвдийг судлахад нь саад болж байжээ. Харин Елена Петровна Блаватскаягийн ачаар Шамбалын тухай домог дахин сэргэхэд эцсийн бүлэгтээ энэ Теосифийн онлыг маш олон хүмүүс үнэн бодит гэж ойлгосон. Түүгээрч барахгүй Елена Петровна Шамбалаар аялаад инхминд бутсан тухайгаа тун үнэмшилтэйгээр дүрслэн бичжээ. Тэрхүү аялал нь зөөлрүүлж хэлэхэд хийсвэр байсан гэж хинээж санаанд орж ирсэнгүй. Шамбалын орны сураг анх 17-р зууны дундуур Европод дуулцсан ба тексхийгэд мартагдаж. Мөн 1627 онд Езуитийн шашин номлогч Стефан Касл энд зах хязгаартаа маш алдартай Шамбал гэдэг нэг улс байна. Улсын хэлийг нь Соож По гэдэг юм байна. Гэхдээ ард иргэдийнх шашин шүтлэгийн талаар хаан нь ямар ч юм хэлсэнгүй. Катай маш том учир энэ улс түүний нэг хэсэг байх. Харин үхлийн хэлийн улс Соог Пон тал хэсгээр Катай улсын хэлд ордог татарын хант улс байх гэж мэдээлсэн байна. Гэхдээ дараагийн захиандаа тэрээр хятадыг өнөө тухайлсан улсуудаас үсэгчлэн ялгаж энэ бол Катай биш харин Европын газрын зураг дээр их татар гэж тэмдэглэгдсэн газар нутаг байна гэжээ. Касалын газар зүүн чиглэлээр бол Шамбал орон Дундад Азийн их татар улс буюу Москвагийн улсын хязгаар нутагт оршдог ачээ. Өөрөөр хэлбэл Туркестаны зүүн нутгийг хэлсэн бололтой. Сир Дарья мөрний хойд нутагт үнэхээр нэг хэсэг буддын шашин дэлгэрч буддын олон сүм дуган баригдсан билээ. Домогт үгүүлснээр буддын номлол Шамбалын оронд энэтхэгээс ирсэн юмсанч. Төвдөд өнөө хүртэл номлодог Калачакрын номлол нь Шамбалын хаан Сугандрын хаанчлалын үед үлгэрлэн 14-р зууны Далай ламын ярснаар Сучандра хаан Шамбал химэх газраас гаралтай. Профессор Тучи тэр газрын зүүн Туркестан буюу Сита голын ойр хавийн уламжлалт нутагт байдаг гэж үздэг. Таантрыг сонсоод хаан буцаж Шамбалд ирснийхээ дараа таантрыг дэлгэрэнгүй өгүүлэн бичээд Калачакрын номлолыг төрийн шашна болгосон юм билээ. Энэхүү мэдээллээс Далай лам хүртэл Шамбалын орон дэлхий дээр хаан байсан эсвэл байдгийг огт мэдэхгүй гэдэг нь харагдаж байна. 19-р зууны сүүлээр Елена Петровна өөрийн дотоод махатматайгаа ярилцсныг эс тооцвол Шамбалын орны тухай аль ч Далай лам жирийн хүмүүстэй ярьж байгаагүй юм. Төвд рүү аялж байсан нэг ч хүн Шамбалын орныг хараагүй, дотогш нэвтэрч үзээгүй. Тэр бүхэл нутгийн ардууд ч тэр орны тухай ярихыг ч сонсоогүй билээ. Шамбал нэрийг мэддэг хүн болгон тэрхүү газар нь дэлхийн ертөнциос гадна оршдог жаргалт хүмүүсийн амьдардаг арал мэд төсөөлөгдөж тэнд хүрэх бараг боломжгүй. Тэр бүхэл тэндээс хизээж буцаж ирдэггүй тул очих гэж ч тэмүүлдэггүй байж. Тийм явдал нь үлгэрийн орон хайхаар явах эсвэл лусын дагныг эхнэрээ болгохтой адил юм. Төвдүүд маш гүн, бараг хүүхэд шиг гинэн гимээр шашнаа шүтдэгч бас дүүрсэн тэнэг толгойнод байгаагүй.
Иймээс Төв Азийг хөндлөн голд туулсан томоохон аялагч болох Козлов, Пержевалский гэдэн нарын аяллалын тайланд Шамбалын орны тухай нэг ч үг дурдаагүй нь үл ойлгогдсон бидстэй. Магадгүй тэд дэлхий дээрх тэрхүү диважинг хайхаар санаа шулуудаж болох байсан ч дээрш татсан цагаан ус хэмээх газрын газарчин Махатматай харилцагч Шамбалын оронд очих замыг түрүүчийн адил газарчлан үгүйсэн нь юр бусын ойлгомжгүй байж. Гэвч энэ бүхэн тийм ч хэлбэр түүх биш юм аа. Буддын номлолд үнэхээр Шамбал хэмээх орны тухай дурдсан нэлээд олон судар бий. 300 гаруй бодтой Ганжуур Данжуур хэмээх эртний ном тэдний нэг жишээ. Эдгээр ном судрууд 11-р зуунд бичигдсэн гэж үзэх боловч аман зохиолын хэлбэр мөн муудаж хуучирсан их судар нь 1000 гаруй жилийн түүхтэй юм. Энэ сударт Шамбалын орны бодх гай Энэтхэгийн буддын ариун төв хойд энэтхэгээс хойш оршдог гэжээ. Бернбаумын бичснээр Шамбалын орон давхын аргагүй өндөр мөх цаст уулаар хүрээлэгдэн ертөнцөөс тусгаарлагдсан бөгөөд тэр уулыг давах гэсэн хинч аимшигтай зовж амнасаач алдаж болцсошгүй гэнэ. Мөнх цаст уулын тойрог дотор хаант улсын төвийг хүрээлсэн илүү өндөр уулсын бас нэг тойрог бий. Гол мөрөн болон намхан уул нурууд хоёр тойргийг дундах газар нутгийг нь цэцгийн дэлбэ шиг төвөө тойрсон 8 хэсэгт хуваана. Үнэн дээр эртний сударт Шамбалын орныг дэлхийн совт шиг мөнх цастай уулууд хүрээлсэн 8 дэлбэт бадам линхуа цэцэг гэж дүрсэлсэн байдаг. Дараагийн бүлгээс Шамбалын үлгэр домгийн гүн утгатай холбоотой тэрхүү дүрс нь бэлэгдлийн чанартай гэдгийг ойлгох бизээ. 8 хэсэг бүрийн дотор 12 вант улс оршдог. Ингэхээр Шамбалын орны хаанд үнэнч зүтгэдэг 96 ван буюу баг хаад байдаг гэсэн үг. Эдгээр баг хаант улсуудад алтан оройтой сүм, янз бүрийн мод ургамал цэцгэлэн шимтэй хөрс намирсан цэцгийн хүрээлэнтэй хотууд маш их байдаг билээ. Бадамлын хуайн төв хэсгийг хүрээлсэн өндөр уул мөсөн хучлагтай тул тэд болоршиг туяа цацруулан гэрэлтэнэ. Энэхүү төв тойргийн голд Шамбалын орны нийслэл Калана хот байдаг. Хотын баруун болон зүүн талд эрдэнсийн чулуугаар дүүрэн талсаран хэлбэртэй хоёр үзэсгэлэнт нуур байх ба нуурын анхлуун цэцгсийн дунд шувууд чуулна. Калааны урд зүгт Малая буюу Сэрүүн төгөл нэртэй зандан модтай үзэсгэлэнт цэцгийн хүрээлэн бий. Энд Шамбалын орны анхны хаан өөрийн улсын нууц номлолын утга учирыг агуулсан мөн оюун ухаан сансар өктөргүйн харилцан шүтэлцэх нэгдлийг бэлгэгдсэн авгаа том мандлыг босгожээ. Хойд зүгт нь олон ариун шүтээн болон чухал гэгэн бурхтын дүрс зурагтай чулуун уулууд сүндэрлэн гэж бичжээ. Цааш тэр Шамбалын хааны орд харшиг дүрслэнэ. Мэдээж хэрэг цул цэвэр алтаар хийсэн тул шөндөө сарны гэрлийг дарна. Харин хаан өөрөө янз бүрийн эрдний чулуугаар чимэн уралсан ширээн дээрээс харин хан, дээвэр, тавилга гих бүх зүйлийг эрдэнсийн чулуу үнэт төмөрлгөөр уралсан эсвэл чимгэлсэн байна. Шамбалын хааны тойрон хүрээлэгчд хизээж түнд үйлчлэхэд бэлэн агаад хаан нь ертөнцийн эзэнд байх ёстой тэрл эрх мэдлийг эдлэнэ. Шамбалын орны иргэд баян чинэлэг, тарган цатглан, дандаа аз жаргалтай, дутах зүйлгүй амьдардаг билээ. Эртний сударт Шамбалын орныг ариун газар буюу нүгэлгүй хүмүүс аж төрдөг газар гэж бичсэн байдаг. Гэвч ширүүн догшин эзэрхэг Шамбалын хааны дүрийг бодохлоор бас чиг яг тийм биш бололтой. Европын ном сударт үнэн хэрэгтээ төвдийн хоёр эсвэл дорны гэрлийн хаант улс болох Шамбалаба Агартхи химээ газрын тухай өгүүлсэн байдаг. Зиан буудал химээх сударт өгүүлснээр тэдгээр нь баруун гарын мөн зүүн гарын хоёр улс ажээ. Баруун гарын их булг нь газар доорх ариун шүтээн бясалгалын түшиг тулгуур болсон бэлэгдлийн хот Агартхи буюу Агартхид байдаг. Агартхи бол бясалгалаас төрсэн эрч хүчийн их булг юм. Зүүн гарын их булг нь бодит их хүчийн төвлөрөл газар дээр орших нэгэн хот буй. Шамбал химээх энэхүү хүчирхийллийн хотод айдсын хаан ноёрхдаг бөгөөд түүнтэй холбоо хэлхээ тогтоосон нэгэн ертөнцийн эзэн болох ажээ.
бүх зүйл үзэгдлийг сайн муу гэж хэлбэршүүлж хуваадаг европчуудад энэхүү хоёр газрыг генон нэг удаа тайлбарлахтай. Говийн их сүрлийн дараа өндөр соёл эргэжлийн багш нар болох дээд оюуны хөвгүүд Эрдмийн эзэд Гималайн урууны төсөөлшгүй олон агуунуудад шилжин суурсан юм. Тэнд тэд хоёр зам буюу баруун зүүн гарынхан гэж хуваагджээ. Эхний зам нь өөрийн төвөө Агарти буюу энэрнгүй сэтгэлийн далд газар химээн ертөнцийн ажил хэрэгт оролцохгүй бясалгал хийхийг сонгож, хоёр дахь зам нь Шамблын оронг үүсгэн байгуулад байгалийн тэсшгүй хүч ард олныг үдирдэн хүндрэлтнийг цаг үеийн эргэх цэгтэнд хурлацтай ойртуулсаар байгаа билээ. Эд шидтэн болох ард түмний үдирдэгчид тэднийг тахиж тангараг өргөснөөр Шамблын оронтой гэрээ байгуулж чаддаг гэж бичжээ. Өөрөөр хэлбэл Шамблын орно хүн төрлөختөнг өөрчлөн байгуулалтын шин үе сэтгэл оюуны агуу их тулаанд бэлдэж буй билээ. Харин Агарти дэлхий дээрх улс төрийн хэрүүл маргааныг сонирхдаггүй. Тэр бол зөв гүн ухаанаас хойш суусан хамгийн буддын үзэлт орн билээ. Иймээс бүх эрдэм мэдлэгийн сан болсон Агарти оронд нэвтрэхээс илүү Шамблын оронтой холбоо тогтоох гэж хайх нь хамаагүй хэлбэр юм. Шамблын орон хөгжил дэвшлийг дэмждэг учраас энэ ертөнцийн хамгийн тэргүүний хүмүүсийн оюун ухаанд тогтмол шин санаа бодол шидэж өгдөгөө. Хүний судлалын хамгийн чухал ололтууд механик бус аргаар Шамблын орны туслалцаагаар хийгдсэн орон зайд шин санааны үр цацах зарим хүчийг удирдах аргууд нээсэн технологийн шин нээлтүүд эсвэл шин эрчим хүчний их үүсвэр зэрэг энэ бүхэн хүн төрлөختнийг үл мэдэх маягаар зөв чигт нь удирдаад буй илэрлэл юм. Хорвоо ертөнциос далд оршдог Шамблын орны эзэн нь энэ хорвоо ертөнцийн хаан юм а. Хэнд ч үзэгдэхгүйгээр их дэлхий дээр өрнөж буй бүх үйл явдлыг ажигладаг бөгөөд шаардлага гарвал шууд холбоо хэлэхэд тогтоно. Ийм холбоонд орсон хүмүүс шашин шүтлгээсээ хамааран тэнгэрийн сахиус сүнс гэвэл шулмастай харцсан гэж ярьдаг билээ. Шамблын орон 8 хэсэгт хуваагдсан нь бас шинжлэх ухааны үндэслэлтэй юм. Энэ орны 8 дэлбээ болгон аль нэг салбарт судалгаа шинжилгээ явуулж, шин санаа оноогоо заадаг хичээлээ сайн мэддэг багш шиг ертөнц рүү илгээдэг. Гэвч төвдийн шашныхан дунд ч Шамблын орон гэж ямар газар болох хаан оршдог талаар нэгдсэн ойлголт байхгүй. Энэтхэгийн буддын шашнаас өмнө төвдөд хүчтэй байсан Боон химээх эртний шашны баримтлагчид Шамблын орн нь бидний ариун шүтэн болох Олмол Унгринг орн бөгөөд төвдийн баруун хойд зүгт олон өндөр уулсын дундах хотгор газар оршдог гэж үздэг байна. Харин буддын шашныхан Шамблын орн Кайлас уулын орчим гэж үзэх нь илүү. Тэгвэл Агарти орн хаан байдгийн бол Агарти орон. Дараах зүйл сонин бүр ёсноос ч гажуу санагдаж магадгүй. Гэвч зөвлөлтийн аялагчид ирээдүйд болох ариун дайны их зөвнөлтөй холбоотой хэмээн Шамблын орныг олохоор зүтгэж байгаа. Германы судлаачид харин гүн ухаантнуудын амар тайван бясалгалын орон болох Агартиг олохоор төвдрүү тэмүүлж байлаа. Иймээс үнэн хэрэгтээ тэдний хайгуулын чиг эсрэг тесрэг байж нууцлаг Агартиг Шамблын орны адил олоход туслах зааврууд бас бий. Харин өндөр уулын дундах хөндид орших Шамблын орныг бодвол Агартийн газар доорх тодорхойлбол агуйд оршдог улс бололтой. Хэрв төвдийн мөнх мөсн дундаас ямар нэгэн хөндийг олж болох юмаа гэхэд агуй доторх нууцлагдсан хотыг хэн ч олж чадахгүй. Тэнд амьдардаг хүмүүс гарч ирээд хөтөлж аваач иж гэмээн Тэрхүү оронд нэвтрэх цорын ганц боломж юм. Бид олон агуйн хот мэдэх алсад 10 санвартан бүхэл 100 200 хүн байсан ч олоход маш хэцүү. Нэн нууцлагдсан байдгийг мэднэ. 13 дугаар зууны үед Төв Азаар аялж явсан Плано Карпини Чингис хаан Агарти улсыг олсон тухай сонирхолтой тэмдэглэл үлдээжээ. Алсын уулсад хүрэх замдаа Чингис хааны их зэрэг сар гаруй өргөн цөлийг туулсан юм. Тэд өргөн удам талыг туулж гараад над лавта хэлснээр нэгэн газар эртэл олон жил байсан боловч нэг ч амт хүн олж харсангүй.
цэргүүд нь ойггүй ирж хайсны эцэст нэг хүнийг эхнэртэй нь хамт олоод Чингис хаан дээр авчирчээ. Чингис хаан тэднээс энэ улсын хүмүүс нь хаан бууг асуухад газар доор амьдэрдэг гэж. Агартын тухай үзэгдлээ анх хэвлүүлсэн Сент Алвейдер бичигтээ тэрхүү улсын дээд тайлаг хийдэг хүнийг Брахатма гэдэг гэнэ. Дээд тайлаг хийдэг кабалистууд олон мянган жилийн турш нэрийг нь төсөөлөн харах гэж оролдсон Евүдийн бурхантай нэгэн нийтлэг чанар байна. Учир нь бурхан олон нэртэй боловч нэгэн жинхэнэ нэр нь юм. Брахатмагийн жинхэнэ нэрийг ч бас хинч мэдэхгүй. Энэ бол түүний цол хэрэгм юм. Жаал ам шиг гэгэрсэн хүмүүст л хаяа тэр нууц нэгддэг билээ. Агарти орны тухай Монголын их сурвалжууд маш эрт дээр үес мэддэг байжээ. Тэдгээр домгийн нэгэн Чингис хааныг Агартын оронтой холбосон байдаг. 60 мянган жилийн өмнө нэгэн гэгээн хүн өөрийн ардуудтайгаа газар доор орж ахиад тэднийг хинч хараагүй билээ. Газар доорх тэрхүү хаан тулсад Шагжамууны өндөр гэгээн, Паспа, Бабер, Султан гэд олон хүн зочилж байсан бүлгөө. Өнөө цагт тэрхүү улсыг хаан оршдгийг хинч мэдэхгүй бөгөөд зарим нь Афганистанд, зарим нь Энэтхэгт хэмээн хүүрнэ. Хүмүүс нь хор хорлол мэдэхгүй учраас хаан тулсад гим гардаггүй билээ. Тэнд эрдэм ном, амар тайван, дэлгэрэн хөгжих аюул хөнөөл хинт ч учрахгүй. Газар доорх ард түмэн эрдэм номын өндөр оргилд хүрсэн бүлгөө. Одоо тэрхүү улс нь ертөнцийн хаанаар удирдуулсан олон сая хүн амтай их гүрэн болсон билээ. ертөнцийн хаан хорвоо ертөнциг үүсгэсэн бүх нууцыг мэддэг. Тэрбээр амтай болгоны сэтгэл оюунд нь хүрч ховь заяаны агуу судрыг уншдаг билээ. Дэлхий дээрх 800 сая хүнийг далдаас удирдаж тэд бүгд түүний дур зорилгыг биелүүлдэг билээ. Энэ хаан тулсын нэр нь Агарти бөгөөд дэлхий даяар газар доогоор үргэлжилсэн байдаг. Агарти улсад гэгэрсэн бандит нар манай дэлхийн болон бусад ертөнцийн бүх эрдэм мэдлэгийг чулуун самбар дээр ариун бичээсээр бичиж хадгалдаг гэж. Эргэний дайны үед Агартиг хайж байсан Осиендовски тэр оронг Ноган Кул химэх нуурын ойр хавьд байгаа гэж таамаглаж байж. Ийм нэртэй газрыг төвдийн нутгаас хайвал та олохгүй. Тэрхүү нуур Тувагийн нутагт баруун саяны нуруунд байдаг юм. Нутгийнхны үлгэр домогт газар доор орсон далд ард түмнүүдийн тухай үнэхээр дурддаг боловч Агарти улсын нэр гардаггүй. Жишээ нь чууд химээх нэг үндэстэн бүх байшин барилга, сүм хийд, хүм малтайгаа газар доор орсон тухай домог байдаг. Тодруулбал тэд бүх эд хогшилтойгоо 14-р зууны ихээр тэр нутагт байдаг олон агуун дотор алга болжээ. Энэ утгаараа Монголын зарим агуу гайхамшигтай том, хагас километр гаруй урт, хэрв баг зэрэг чармайгаад тэр агуунуудыг хооронд нь холбовол газар доорх галерей буюу хоорондоо холбоотой том танхимууд бий болно. Мөн тэр нутгийн чулууны бүтцэн их хатуу биш гэж бодвол олон километр үргэлжилсэн урт совгууд байгуулахад тийм ч боломжгүй ажил биш юм. Ийм геологийн бүтцтэй газар нутагт газар доорх замын сүлжээ дэлгэрсэн байсан гэдэгт зарим таамаглалч бас бий. Мөн 1950-ад оны ихэр Сталины зарилгаар Сахалины арал их газар хоёрын хооронд хоолойд огур нэгэн хонгол барихаар төлөвлөж байсан гэж ярьдаг. Тэгэд барилгын ажил эхэлтэл зарим газраараа нурсан ч өмнө нь барьсан хуучин хонгол олдсон гэдэг. Иймээс татарын хоолой доорх хонголыг бараг талт хүртэл нь гайхалтай хурдан барьж байтал бүх ард түмний удирдахч өд болжээ. Төслийг ямар ч хэрэггүй гэж үзэн зогсоож хонгол руу орох хаалгыг сайтар битүүмжилсэн гэдэг. Хэрв үнэхээр тэр хонгол байсан бол хин хизээ ямар зорилгоор ухсан юм бол? Шибу улс болон Богхайчуудын газар доорх бурхтын тухай домгийг эргэн сануулах шиг. Чууд үндэснээс гадна Китеч хэмээх хоттойгоо Светлоер нууранд алга болсон өмнөд Уралын жирийн орсуудын тухай домогч бас байдаг. Тэгж тэд Батханы аймшигт морин цэргээс аврагдсан юмсанч. Нутгийнхны домог яриагаар Китеж хот заримдаа усан дээр гарч ирэхэд сүм дуугна.
хүмүүс нь харагдаж, сүмийн хонхнуудын тайвшруулсан дуу сонсогддог гин. Руд Зитис бичгтээ Китес хот ариусаад дайны зовлон гачланд урсгсан нулимсэнд цагаан өнгөтэй болсон билээ. Хотод ариун шашны үйл идэвхтэй үргэлжилсээр байгаа тухай ард олон ярьдаг юм. Тэд үй үй газар доорх сүм дууны хонхны дууг мөн Санвартан өвөгчүүлийн уянгалаг найрал дууг сонсож мөн цэлэлзэх нуурын усанд гэрэл цацрахыг хардаг гэн. Иймээс эрт дээр үеэс ариун сэтгэлтэй бурханд үнэнч хүнд хизээ нэгэн цагт тэрхүү хот харагдана гэж чин зүрхнээсээ итгэн Светлойер нууранд ард олон мөргсөөр иржээ. Мөнхийн үнэн орших ертөнцийн тэндэл байдаг гэж мөрөөддөг бол энэ хорвоо төөрөгдөл хуурмаг зүйлээр дүүрэн гэдэг билээ. Орсын ард түмний дунд зуны намуушин сүсэгтэй хүмүүст хонхон сонсогддог үл харагдах сүм дуган хотуудын тухай олон олон үлгэр байсан билээ. Жишээлбэл газар дор орсон ч өнөө хүртэл тэнд гэгэн даяанч лам нар амьдардаг. Млевскийн сүмийн тухай Крилов уулаас өглөө эрт гарч ирж сүсэгтэн баларчд харагддаг баг китэж Городецийн шидэд өвөгчүүлийн тухай домгууд бас бий. 19-р зууны сүүлчээр Шамбалын орны тухай болон Агарти орны тухай тоото хитгэн дорн дахны судлаач мэдэж байлаа. Тэр үед Касал, Кабралын захидлууд орчуулагдан хэвлэгдэж уугул нутгийнхаа эрэлт гарсан Унгарын аялагч Чема де Кериш төвд хүртэл тэнэж аялсан байв. Тэр л Европ данх төвдийн ном судраас нууцлаг Шамбалын орны тухай мөн Калачакра урсгал энэтхэгээс төвдөд ирснийг мэдэж санардуулсан юм. Түүний дараа Грюн Ведиэл Лауфер хоёр төвд орох хэд хэдэн лавлах бичгийг орчуулж хэвлжээ. Европ дахь судалгааны байдал бүхэлдээ энэ л байла. Харин Елена Петровна Блаватскаягийн бүтээлүүд гарсны дараа Шамбалын орон маш алдаршиж ариун газрын эрэлт төвд Аз руу зарим хайгуулчид занд гарваа. Елена Петровна Шамбалын орноос гадна Аскарт хотын үймэнийг давхар дэгдээсэн бөгөөд харин тэр хот нь төвдөд биш энэтхэгт оршдог билээ. Эртний Германы бурхантай хамт Ариософчууд буюу Ари үндэст нь ойрхох ихийг тавин Адольф Гитлерийн догшин сэтгэхүйг үймүүлсэн алдарт умардын Аскарт оронтой тэрнийг ихэнх хүмүүс холбож үзэж байна. Харин Блаватскаягийн Аскарт хойд энэтхэгийн Кампур хотоос 7 км зайд оршдог бөгөөд аялагч авхаа тэнд эртний хоёр хотын төөр нуран голж харжээ. Адал явдлынхаа тухай тэр ингэж бичиж. Харанхуй балар ойд 16 шоо мил газар гайхамшигтай нуранг балгасууд харагдана. Энэ 16 шоо мил газар нь бибинийхээ төөрөн дээр баригдсан эртний том хотуудын ул мөр юм. Хамгийн сүүлийн хотоос олон мил үргэлжилсэн асар том хан Шагайварта сүм дууны хэсгүүд мөн цагтаа сүр жавхлантай харагдаж байсан орд харшийн балгас үлджээ. Жажмау хот нь өөрийн төрсөн эгч болон өрсөлдөгч Аскарта буюу Нарны хот химээх хотын төөрөн дээр боссон гэж энэтхэгийн он дарааллын их сурвалжид бичснэг өнөөгийн түүх англичууд үгүйсгэн дуугүй байгаа билээ. Эртний Пурана химээх сурвалжид бичснээр Рама хаан Ланка арлыг эзэснээс 200 жилийн дараа буюу Бриманудын он тооллоор манай эрний өмнөх 5000 жилийн өмнө Аскарта хотыг нарны хөвгүүд үүсгэн байгуулсан юмсанч. Харин Гималайн уулын араас ирсэн гентийн довтолгоонд удаа дараа өртсөн Жажмау хотын талаар Европын түүх судлаачид юу ч мэдэхгүй билээ. Энэхүү нууцлаг хотын тухай нэг л удаа 16-р зууны эхэнд амьдарч байсан их Моголын хаан Бабурын намтарт дурдсан байдаг юм а. Хотын захаар ганг мөрөн урсдаг түүний баруун эргдээр одооч гисэн аврах бийтэй хүмүүст зориулсан гэмээр асар өргөн том гантхан шатны балгас харагддаг. Олон мил үргэлжилсэн элсэн эрэг болон ойд бүхэлдээ газарт гүн суусан багны хэсгүүд хээугалзар чимсэн хөшөөний хугархай суурнууд хөшөө мөн сэлмэл хээугалзууд дайрлана. Хээ угалзны дүрс архитектурын буюу барилгын балгас тэдний хэмжээ нь Палмир болон Египтийн Мемфист очиж үзэж байсан хүмүүсийн ч гайхлыг төрүүлэх үйц агуу том билээ.
Тэр тусмаа Кампур хотын бараг дэргэд орших энхүү балгас нурангыг хинч судалж, түүний талаар бичээгүй нь ойлгомжгүй юм. Блаватскаягийн тэнд олсон хамгийн сонирхолтой зүйл бол газар доорх зам совгууд байлаа. Түүний олсон хотын тодорхой хэсэг нь газар доор байв. Газар доор олон зам гудам хатан духан хийсэн орон сууц олж харжээ. Тэнд бүр голдоо жижиг нууртай, байгалийн гаралтай асар том агуу байсан бөгөөд усан санг тойруулан ухаж сандал гаргасан байж. Нуурны голд зэвэрсэн гинжээр орсон пирамид оройтой өндөр боржин чулуун багн сүндэрлэж байв. Энэтхэгийн пуран химээх их сурвалжид Аскартын тухай дурдсан байдгаа. Түүхийг товч сэрүүлэхэд ийм болно. Аскартын хаан Агасти Цейлнийг дайтахаар мордохдоо хотоо бараг хамгаалалтгүй орхижээ. Өмнө нь түүнд ялагдж байсан хөрш улсын баг хаан Геманата тэрхүү завшааныг ашиглахаар шийдэж, Аскартын бараг бүх эрчүүд Агастиг даган дайнд мордсон тул Геманата хотыг хэлбархан эзэлж, Аскартын эмэгтэйчүүдийг ч олзлохоор завдав. Гэвч Аскартын хатан хаан газар доорх агуйнуудад нуугдж хаасайгүй ариун гал асаахыг тушаалаа. Ингээд Аскарта хотын бүх эмэгтэйчүүд бүсгүйчүүд тэрхүү галд шатан амиа золиослжээ. Хатан хаан дайсанд өгөхгүй гэж бас бүх эрдэнс баялгаа шатаж, Аскартаас хоосон барилга байшин, тослог хар үнс нурмал үлдсэн байна. Агасти аян дайнаас буцаж ирээд төрсөн хотон цорын болсныг хараад галзууртлаа хилэгнэж, Геманатыг гүйцэж түүнийг 11,000 цэргийнхэн хамт олзлон шатсан хотынхоо дэргэд шинэ хотыг барьж дуустал нь амьд байлгажээ. Шинэ хотыг барьж дууссаны дараа шатсан Аскарт хотынхоо төөрн дээр асар том гал асаахыг тушаан бүх олзлогдохстыг хаантай нь хамт шатаасан аж. Ингэж тэр Аскартын эмэгтэйчүүдийн өшөөг авсан гэдгээ. Шамблын орон хэнт хэрэгтэй вэ? Шамблын орны тухай домог мэдэж сайхан л та. Ер нь алдагдсан, алга болсон, мартагдсан газар нутгийг хайх нь олон нууц гайхалтай нээлтэд дурлсан хүний сонирхлыг маш ихээр татдаг зүйл. Гэвч сонирхол татагдсан нь зөвхөн археологчд, эртний ном судар судлаач, аялагчд гихмит байдаг. Өөрөөр хэлбэл цэвэр шинжлэг ухааны хүмүүсэл нухацтай сонирхдаг билээ. Харин цэргийн дүрмт хувцастай хүн Шамблын орныг хайж эхэлбэл хичнээн тэр сэтгэл дотроо үнэнч буюу шашны нууц бүлгийн гишүүн эсвэл сүмхийдийн үе залхамжлагч байсан ч Шамблын оронг бишрэн шүтдэгтэй хайж байгаа юм бишээ. Яагаад 30-од оны дундаас түүхэндх хамгийн аимшигт цуст дайны үед хүртэл Германы эрдэмтэн болон өөрийнхөө бас дүрмт хувцаст хүмүүстэй хамтран мөн л тэрхүү дэми имийг судлаж байв? Тэд бүгд Гиген хаан тус байдагт гүнээ итгэн сэтгэлээ дээд зэргээр ариусгаж цорын ганц зам болох жаргаланд хүмүүсийн арал дээр очихоор шийдсэн юм болов уу? Үгүй шүү. Ёстой үгүй. Тэд Шамбал, Гипер Бория орны октоор талыг нь сонирхож байв. Нэг талаас тэдний сонирхлыг домогт гардаг нууц технологи маш ихээр татаж байв. Домогт гардагаар домгийг тойрсон домог гэж хэлбэл бүрч илүү хорхоо хөргмээр. Эдгээр технологиг дайныг эзлэн авах бөгөөд үйлсэд бүрэн ашиглахад боломжтой. Дүрмт хувцастай хүний гавьяг алдаршуулж бас тодорхой ойлгож болох юм. Тэдний зарим нь Шамбал, зарим нь Агарти оронд хүрч шинэ технологийн нууцыг дэлгэж өгөх агу гэгэрэгсэдтэй уулзаж учрахыг мөрөөдөж байна. Үүний сацуу тэд бас тусгай даалгавартай байсан талаар бид хожим өгүүлэх болно. Агуу удирдагчид тусгай даалгавартай байсан талаар бас өгүүлэх болно. Агуу удирдагчид өөр өөрийн хэрэгцээнд бас агуу олдворууд олж авахыг хүсэж байсан юм а. Нөгөө талаас тэдний хоёр дахь санаа нь нууцлаг далд мөртлөө хамгийн гол нь байсан юм. Шамблын болон Гипер Бораын орны хайгчид маш тодорхой зорилготой байж, зөвлөлтийн шамбалистуудын хувьд хуучин зорилгыг шинэ хувилбараар хэрэгжүүлэх буюу Төв Азад коммунист хувьсгал өрнүүлснээр том ахад үг дуугийн захирагдах дагуул ус үүсгэн байгуулахыг зорж байлаа. Германы дүрмт хувцастнуудын зорилго нь бас тодорхой. Нэг зорилго нь тэр нутагт хаасайгүй суурьшсан Рейхтэй төгшүүрт харьцаатай англичуудтай өрсөлдөх.
Хоёрдугаар төвдөд тагнуулын үйл ажиллагаа явуулах нь хойд зүгийн үндэстэн болох Хятад, Солонгосчуудад ирээдүйд цохилт өгөх асар том стратегийн ач холбогдолтой байв. Гитлер тэрхүү аюулыг нэн сайн харсан ба маш ихээр айж байлаа. Онгор нүдтэй шар аюулаас гадна Шамбалын орон, цаашлбал Агарти орнтой өөрийн газар нутгтаа багтаагүй юмаа гэхэд урд хязгаар нутгаараа залгадаг байсан аврах том зөвлөлт холбоот улс тэнд байв. 1920-1940 онд төвдөд явуулж байсан тагнуулын үйл ажиллагааг бөөхө гүйлтийн мод дамжуулахтай адилтгаж болох юм. Эхлээд зөвлөлт холбоот улс, дараа нь Рейх гүйжээ. Харин зөвлөлт холбоот улс энэ тал дээр илүү байв. Тэдэнд хувьсгалаас өмнө хуримтлуулсан туршлага байлаа.